Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензуургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор хүн бол өрөөлийн нутаг тагсаж яргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Хөрөндөө та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуулт юм бэ? Өрийн далба хүний газар хийсэж яхахыг хараад би л нулимс гаргадаг. Эх орны хөдлөө хийж байгаа за өвчүү хүн бас нэг хэсэг юм болов уу гэж өдөө би боддоо шүү дээ. 100 грамм алтан тий. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй техээр хэмжигдэхгүй. Хон бүд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж үг хэвчээ. Адис тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчлээ. Улам муу болт юм бэл. Хинэч таних санжийн баярлагаа байхгүй. 2 жил болоод ажил өгөх гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөв? Сонгол монголч байхгүй болсон. Цэртэн ордгоо юм. Хэд вэ? Наадах чинь өсрэл 500 үздэ. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан штэ. Манай улсын хүндэт авилах штэ явах газаргүй болсон. Энэ авилахтай тэмцэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа байхгүй. Гэхдээ тэд нар хизээч бизнес, хувийн бизнес, ажгүй ажил хийж байгаагүй юм. Орой минь үзэгчтэй өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензуургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд хэлсэн болсон. За манай өнөөдрийн зочноор Монгол улсын иргэн 30 гэр бүлийн төлөөлөл Нямтай Ширин Номтой Баяр үргэдэ ирээд байгаа. Орой минь. Орой минь. 30 гэр бүлийн төлөөлөл гэж танилцуулахаар яаж вэ? Бахарах ч юм. Яагаад? Яагаад гэхээр хийж бүтээдэг өнөөдөр Монголыг авч явж байгаа л этгэн компани баг шүү дээ. Та тэгж ойлгосон юм. Тэ шүү дээ. Монголыг дээрэмдж байгаа 30 гэр бүл гэж. Гэхдээ хаана дээрэмдэг? Энэ улсын төсвийн 12-80 төгрөгийг чинь бүрдүүлдэг 1.1 сая иргэн баг. Тэрний голлох одоо 30 жил дээр шүү дээ. Харин өнөөдөр би энэ нэвтрүүлэгт орсноор Монголыг хөгжих боломжоос хойшцуулгаас устдад 30 жил ноёлсон хөлтөдэй гэрээ гэж бодоод байгаа шүү дээ. За, тэгж твиттер хуудсандаа жиргсэн байсан тий. Ноо яг таны бичсэн үгийг хэлэхээр телевизээр хэлж болохгүй л байна л да. Яа, би хэлээд өгөлт. За. За, хэлээд өг. За, яг таник тэгээ асууж гарч явах юм. Ер нь энэ үг л ярэх гэсэн. За. Ер нь тийм ч одоо зарчмаар л өргөдөж 3 дахь орчин тий. Тэр сүүлийн 10 жил. Ям дөрөв дэх үеийн байдлаар орчин да. За, тийм. За, тэр үний чинь бас гонцлоо ярина. Нямдурж сайд гэрээд байгаа юм уу? Нямдурж сайд, зөндөө нямдурж. За. Таник улсын хурлын гишүүний үйлчлэн төдгөлзүүлс өдөр 2020 оны 1-р сарын 20-ны өдөр. Прокурорын хүсэл 1 сарын 30-ны өдөр. 1 сарын 30-ны өдөр. Прокурорын хүсэл төр төдгөлзүүлсэн гэж хүмүүс ойлгодог. А гэтэл тэр өдөр прокурорын хүсэл төр төдгөлзүүлээгүй тийм үү? Таны өөрийн чинь хүсэл төр төдгөлзүүлсэн. Өөрийн хүсэл төр төдгөлзөн гэж хуульд байхгүй. За. За. Төдгөлзүүлэх бол нэг бол ерөнхий прокурор альва улсын хурлын гишүүнийг хуви зөрчсөн хэрэг толбогдсон гэдэг үндслээр авгүй болов шүүхэн шийдвэр байна. За, ерөнхий прокурор энэ оны 1 сарын 13-ны 13 цаг 25 минутанд миний бүрийн эрхийг төтгөлзүүлэх. А бүрийн эрхийг төтгөлзүүлнэ гэдэг бол бүрийн эрхэл төтгөлзснөөс биш их хурлын гишүүнээс болиулах асуудал бол өртөөс биш юм байна. Бүрийн эрх гэдэг чинь халдшгүй байдал, хувийн санаачлах, таслах хэрэгтэй хурал сух гэх мэт л цагтай өрх. Тэ цагтай. Тэр бол нэлээдтэй. Гэхдээ их хурлын гишүүн бол хэвэрээ. А чөлөөлөх гэдэг бол өөрийнх нь хүсэлтээр өөрөө тэр хүсэлтээ илэрхийлээд бичгээр өгөөд төрийн байгуулалтын байнгаараа улсын хурлаар эцсэн шийдвэрлэгдээд чөлөөлөгдөв. Тэгэхээр их хурл төр бол бүх цаг тавилаа гэсэн үг. Тэгэхээр процесс яасан бэ гэхээр 1 сарын 30-ны өдрийн хүрүү гарагт миний асуудлыг их хурлаар хэлэлцсэн. А нээлттэй явуулаач гэдэг хүсэлтийг бол удаа дараа тавьсан. Хуулиараа бол бас нээлттэй явуулж болдог. Энд бол нэг тийм олон төмөнийх одоо нэг сүйттэй айхтар юм гэж бодоод байгаа шүүх. Гүр ер нь яг юу юм бэ гэдэг нь л одоо нийтэд мэдчихсэн. Би хүсэлтэд тавьсан, бичгээрч тавьсан, хэвлэлийн хурлаарч одоо зөвлөө ярьсан шүү дээ. А гол нь би өөрөө энэ
одоо албан тушаалд өөр өөрийгөө томилж байгаа иргэн сонгогчтой байсан. Тэгэхээр энэ зөвхөн номтой иргэжүүний асуудал огт биш. Нийт дорнодчуудын одоо асуудал. Тэр үднээсээ нууж хагаад байгаа юм байхгүй уулаач гэд. За гормийн дагуу халттай явагдсан. За нээлттэй болох миний гормийг бол хүлээж аваагүй. За нууц санал хураалт дэгийнхэн тухай хуулиар явагдсан. Нууц санал хураалт бол конопор явдггүй. Заавал бичгээр. Бичгээр. Буц мус одоо бүх юмыг унтраагаад л нууцын зэрэгтээ явдаг. За нийт 60 гишүүн тус хуралд сууснаар 32 нь намайг төтгөлзүүлээ. 28 нь төтгөлзүүлэх шаардлагагүй гэж үзсэн. А тэгээд хуулиараа тэг олонхоор одоо 3 хүний санал зөрөгдөв гэсэн. Тэгээ хуулиараа яах хэв ч гэхээр санал хураалтаа тогтоолоор албажуулдаг. Гэтэл тогтоол нь 35-65 харьцаатай унчихсан. Өөрөөр хэлбэл гишүүдийн дийлэнх холбох нь юу гэж үзсэн бэ гэхээр санал хураалтаа өчнгүү болгоё гэж үзчихсэн. За хэд хэдэн маргаан гарч ирсэн. Хуулинда 48 цагийн дотор шийднэ гэдэг. 1 сарын 13-наас хойш 48 цагийн дотор биш, бараг 370-80 цагийн дараа. Хэдэн өдрийн дараа л одоо 17 өдрийн дараа шийдлээ шүү дээ. Арай хийж их хурлын гишүүн биш болголоо шүү дээ нэг. Үгүй би энийх тэнд дээр ч нэг тэмцэлдэл хойшлуулах цаг очих гэсэн. Үгүй харин тэгэд доктолын төсөл өөрөөсөө унагцсан шүү дээ хурлын гишүүн. Өөрөөсөө унагцсан. За тэгвэл та чөлөөлөх төсөлтөө гэсэн. Би угаасаа өгөхөр бэлдсэн байсан. За. Угаасаа бэлдсэн байсан. Тэрийг бол нэг хүн маш тодорхой мэдчихсэн. Тэр хүн бол 3 өдрийн ерөнхийсэ төрсөх маш тодорхой мэдчихсэн. Би өөрөө өсөлтөө өгнө гэдэг. Одоо нэг одоо их бухимдалтай үедэл бичсэн юм даа. Би тэрийг хэлжсэн. 1 сарын 27-нд дуулдсан. Өөрөө намайг дуудсан. Бүлгийн уралдар чи эр зориг гаргаад төтгөлзүүлэх саналыг хүлэн зөвшөөрч өч гэдэг. Тэгэхээр энэ эр зоригоор хэмждэг асуудал шээ. Хуулиар шийдэгдэх юм аа. А эр зоригоор хэмжигч байгаа бол энэ бүлгийн уралд сууж байгаа одоо гишүүдээс бол би эр зоригоор доогуур орохгүй нэлээд дээгүүр сохох шүү. А тэрийг зөвшөөрөх ямар ч хуулийн үндэслэл байхгүй. За би энд бас өөрийнхөө өргөвчөнд бас хоос ирсэнгүү тодорхой материалуудтай ирсэн. За тэгээ юу болдгоо гэхээр товчхондоо ихч зөвүүцэл хүрсэн хүн талаасаа нөхцөл талаасаа юу гэхээр за хэвлэрч одоо бүр намаа гэж одоо бүр аимшигт амттай мэт бүгд л одоо зохион байгуулалтаа дайрсан шүү дээ. Одоо Монголд одоо номтой өршиг л муу хүн байхгүй мэт л одоо маш их дайрсан. Тэгэхээр би хувийнхаа шийдлийг юу гэж гаргасан бэ гэхээр зүгээр тэтгэлцэх биш. Хоёрын хооронд нэг бүр эрэхтэй гişүү байсан байгаагүй хоёрын оронд байж яснаас өөрөө чөлөөлөгдөх өгчөө гэхт. А чөлөөлөгдөхийг өөрөө өгж магадгүй гэдгийг нэг хүн алсаас мэдрээд төрсөн дүгүүрээ над нэг захиа илгээсэн. Хин юм? Санду. Санду тэхэд 461-т хоригдчихсэн. А за. 60 тэрбум юм. 60 тэрбум юм. Тодтохолтой. Би бас тэрийг хэрв та асуувал би ярина нэг. За, асууя. Төрсөн дүү нь бид нар 1-10 жил их 1-р сургууль. Манай дээдлийн дээдлээ. Сандуугийн дүү юу? Дүү тийм. Сэргэлэн гэсэн л үү. За. Ахыг иргэсэн чинь нэг үг бүр онцгойлон дайлаа гэж. За юу сүртэй бовцаар ярьчих гэсэн. Үгээ уулзаж байгаа тэлээ. Тэгээ уулзсан чинь наад номтой хоёр чинь яг өөрөө өргөдлөө үгэн шүү. Тэгэж болохгүй шүү. Тэхэн болвол энд ирэх шүү. Энд миний саатлын камераг бэлдсэн байгаа шүү гэдэг над хэлсэн л тэ. Сандуу танд хэлүүлж байгаа юм уу? Яг өөрөө л нөгөө уус төрч хүн намаг бас тодорхой хэмжээнд мэднэ. Бид нар ч нэг хэсэг 14-15 онд нөгөө намзынхын зодооны үрч бас муталцал бүүн юм болж байсан шүү дээ. Тэг чин сандуу даргач нийслэлийн намын өрөөний дарга байсан. Улс төрийн хувьд бол миний эсрэг байр суурьтай байсан. Тэгээ өгсөн за өгдөг гол шалтгаан нь юу гээр ерөөсөө их хурлын гишүүнээс нэг мөр өөрийнхөө хүсэлтээр болоод тэгэхэд гин бүргүүгээр нотлох энэ тэмцлийг гудамжнаас эхлүүлээ л гэдэг тийм л хөвгүүний шийдэл гаргасан. Тэгээд эргээ өгсөн. Энэ маань одоо сонин болчиход байгаа. Төрийн байгуулалтын байнгын ороод 78% саналаар энийг дэмжичихсэн. Би юу гэж говьдгүй хөх сэтгүүлчдээс миний арз ухчихсан. Надаас илдэв юм асууж битгий зовоо. Хангалттай би тайлбарлалаа.
энэ бол цэвэр хилмигдүүлт гүтгэлэг явж байна. Би юу тэр үед ойлгосон бэ гэхээр хууль яриад ердөөсөө энэ хамаагүй юм байна. Нэгэн дуустар явцсан хаан бол хууль ярих ямар шаардлагагүй юм байна гэдэг эцсийн мөчөд тэгэхэд би маш сайн ойлгосон. Битгий юм асууд анартаач яриад шаардлага алга гэд тэгээд шууд салбаруулалт явсан. Тэгээд 78 мөн саналаар. Аа тэгээд маргааш нь буюу 1 сарын 30-ны улсын хурлаар хилцүүлэх одоо эцсийн байдлаар миний чөлөөлөгдөж чи улсын хурлаар хилцсэн. Аа хамгийн сүүлийн кейс нь бол амар жаргал гишүүн нэг өөрөө өсөлттэй өгөөд улсын хурл руу унгаачихгүй үү тий. Тэгсэн. Яг тэрнтэй л үргэлж адилхан процесс гэсэн үг л дээ. Их хурлын тухай хуулийн 6-гийн 3-ын хуулийн зүйл заалттай. Тэгээ би чи орой гэрлууга харж исэн 8 цагийн алдтаа нөт орой. Гэнт Аскват гишүүнд мемдорж сайд үг зааж өгсөн юм шиг байна. Гормын санал гаргаад их хурлын тамгын газраас намайг дууцсан. Таны асуудлыг орохоор бол. Гү юу вэ чи маргааш оруулах хуварт орчоо үзтээ. Даргын зөвлөл нь хуралдаа шийдвэр гаргацсан. Даргын зөвлөл хуралдаж хахад занд шатар дээр чинь ахалж ирсэн. Тэгээ лагер хийж зах замд эргэ тэтгэл зүйлцсэн. Өөрөөр хэлбэл тэр өдрийн хурлын эхний тэтгэл зүйлх санал хураалт бол цэвэр миний эсрэг явсан. Тэгээ би өөрийнхөө тэр нь одоо бүтлгүүтэд одоо азар гэх юм уу одоо юу гэх юм бас намайг ойлгодог итгэдэг гишүүд бас байж та 28 гишүүн байна. Тэгээ би өөрийнхөө чөлөөлөгдөх хөргөдлийг өгөөд төрийн байгуулалтын байнгын хороогоор орой 19 цагийн алдад хилцсэд 78% саналаар тэгээ 20 цаг 35 минут чиг санаж над руу залгадаг цаг хугацаа. Тамгын газраас залгасан. Тэгэл ерөөсөө юу буцаад очих ямарч боломжгүйгээр тэтгэл зүйлцсэн. Өөрөөр хэлбэл би болио энэ өргөдлийн дагуу. Аа. Бүр их хурлын гишүүн надад бүр эрэгч хэрэггүй, их хурлаж гишүүн хэрэггүй болио гэж яхад эргээд буцаагаад намайг аваачаад бүр эрэхгүй гишүүн болгоод шитчихсэн. Тэгэхээр одоо хууль эргэцсэн хувьд би ямар статустай вэ гэхээр гишүүн асан биш болчиход байгаа. Гишүүн гэдэг бүр эрэхгүй. Яг үгүй юм. Хууль заасан бүр эрэхийг л эдлэхгүй. Гэхдээ гишүүн гэж юу? Гэхдээ гишүүн. Яагаад тийм байх боломжгүй шүү дээ. Их хурлын тухайн хуулийн 6 дугаар бүлэг тэр чигтэй байх. 7 дугаар бүлэг ч гэсэн байх. Их хурлын гишүүн бүх юм заасан байх. Яагаад гэхээр үндсэн хууль дээр чинь ард иргэдийн сонголтоор тангараг үүсгэсэн их хурлын гишүүнэр л байдаг. Тийм статус. Гэхдээ би өөрийгөө хувьдаа юу гэж үздэггүйгээр энэ миний өргөдөл биелэлээ олцсон. Би өнөөдрийг нэг хурлд одоо юу гэхээр нөгөө надтар тогсон нэг гурван асуудал байна. Тэр хуулийнхаа хүрээ шийдэгдэхэд буцаад би их хурлын гишүүн нэр одоо ороод хуралдаа суугаад хуулиа санаачлаад таслах хэрэгтэйгээр конопо дараад явах бүр хэрэгтэй. Одоо юу? Одоо тийм. А тэгвэл би энэ хуралд бол орохгүй. Ягаад? Одоо орохч боломжгүй шүү дээ. Би ер нь шүү дээ нэг та анзаарсан үгүй. 18 оны 11 сард би өөрийнхөө альбомлаг энэ төр чөлөөлөлт хөргөдлөө би бичээд өгсөн шүү дээ. 7 гишүүний хамт. Нийтээ 8 гишүүн. Энэ их хурал тарья. За тэгсэн. Тэгсэн. Арц намч гэсэн чуулганы үүднээс самбар гаргаад гар усгээ зураагүй. Манайхаас нь 7-8 гишүүд гар усгээ зурсан шүү дээ. Аа. Аа, тэгэхч бас зурсан. За тэр бол одоо алдан бус хэлбэр. Тэ? Аа, яг алдан бланкэн дээр зураад өгнө гэдэг бол албан хэлбэр. Тэгэд өгчихсэн. Өөрөөр хэлбэл миний итгэл үнэмшил юу гэсэн бэхээр эн жидүүгийн асуудлаас уулж 49 гишүүн холбогдчихсон тийм ха. Энэ их хурл бол цаашдаа одоо арчлын зарчмыг бол хангаж чадах байллоо. Тэр иргэдийн боломжийг хулгаасан гэдэг нь бол бас нэг талаа үнэн. Гэхдээ хамгийн том асуудал нь хөөр энэ парламент биш болчлоо. Ийм байдлаар бид нар цаашдаа яаж явах вэ? За тэрийг санаж. Гэтгэл юм. Сандуу танд юу явуулсан гинэ? Байхтай хөрхэн сандуул бичиг явуулсан юм уу? Үгүй үгүй зүгээр л дүүгээрээ дамжуулаад ам мессеж надад өгөхгүй юу? Аа за. Аа ийм шахалтанд орж байгаа наад номтой ч аюул бол шар хорндоо. Аа өөрөө бүр гудамжинд гарч хагаад үз тарна гэдэг иймэрхүүл шийдэл гарах бах шүү. Тэгэж болохгүй шүү. Түтгэл зүйсэн ч гэсэн их хурлын гишүүн хээвэрэ байгаараа гудамжинд юусаа гарч болохгүй шүү. Миний араас энд ирэх шүү гэдгийг л захиж хэлсэн. Тэгээд та одоо гудамжинд гарцсан биз дээ? Би бол өөрөөр гарцсан. Би нөхөрлөд очихгүй. Энэ
Миний энэ үүрэгтэл бол би илүү болсон миний хувьд бол. А хуулиараа яг тайлбарлах юм бол улсын хурлын гишүүн хэврээ гэхдээ бүрэн эрхийг л хэрэгжүүлэхгүй. Та яг үндэ улсын хурлын гишүүн баймиргүй байсан юм уу? Үгүй, баймир гэдэг үс нөхцөл байдлаасаа би юу гэж шийдсэн бэхээр дахиад хэлэхэд ингэж юу гэхээр улсын хурлын гишүүн байхаар нөх хуулийн хамгаалтууд байдаг тий? Халтшгүй байдлын нэтер. Ердөөсө бүр тэр хэрэггүй. Би зүгээр жирийн иргэн Нэмташи номтой хэр байжгаад энэ асуудалтайгаа би тэмцэл гэдэг хувийн шийдлийг гаргасан шээ. За тэгээд номтой хэр гэдэг хүнийг бүрэн эрхээсэн төтгөл зүйлчлээ. Асуудал намжсан. Гинтл намжсан. Чинг ус. За гэл та нэг телевизэд бишээ сайтэд ярьцлага өгсөн мэс. Одоо ингээд Оксфордын сургууль руу явлаа гэд. За тэгсэн чинь гинт их хурлын гишүүнд бие дааш нэр дэвшнэ гэд. Аудит ерөнхий газарт өөрөө хэлбэр өгсөн байх юм. Тэгсэн. За тэр яадаг вөхөр 4 сарын 17-ны өдөөс хойш манай нэг таньдаг өмгөөлөгч ах хүү над руу уцаар залгасан. Номтой чиний асуудал чинь нийслэлийн прокуратор явж байна. Наад асуудлууд чи аль дээр дуусчааг юм уу юу болоод байгаа юм бэ гэдэг. Тэгэхээр тэр үед бас өмгөөлөгчөөр ажиллаж байсан базраа гэдэг өмгөөлөгч рүү би залгаад гүнч юу болоод байгаа юм бэ? Яхаараа тэр асуудал чинь нийслэлийн прокуратор явж идэх. Өөрөөр хэлбэл тэр авилгалтай тэмцэх газар дээр намайг сайд байх үед гаргаж ирсэн шийдвэрийг шалгаж ирсэн мөрдөгч нь надад юу гэж хэлсэн бэ гэхээр энэ бол танд ямар ч хамаагүй бид нар тогтооцсон гэж надад хэлж ирсэн өөрөө. Пүрэв дав гэж залуу байгаа. Одоо ч байгаа тэр. За. Тэгэд гинт тэр нь юу болсон бэ гэхээр 4 сарын 8-ны өдөр одоо шалгаж ирсэн өдөрлгүүд нь авилгалтай тэмцэх газрын дарга даштаудаа танилцуулсан байдаг юм билээ. Би бас намайг гэж одоо намайг таньдаг, мэддэг, намайг хүнээр нь хүндэлдэг найз нөхдөд бас байна шүү дээ. Тэгэхэд энэ номтой хоёр энэ асуудал чинь ямар ч хамааралгүй нэ гэсэн 4 сарын 9-нд нь хамааралтай болгоод нийслэлийн прокурорт ялах саналтаагаар шүүх шилжүүлсэн саналтаагаар өгсөн байсныг нь би 17-ны өдөр олж мэдчихэж байгаа байхгүй. За. Алан бус байдлаар. За. За тэгэхэд 45 дахь өдрийн орой байсан. 17-45 дахь өдөр байсан. За тэгэл эртэн гэрте хараад өглөө нүүрээр босоод нэлээд бодсон. За ердөөсөө ийм байдлаар зүгөр байхад зүгөр ойлгохгүй бол ерөөсөө үсгэс өөр арахгүй юм байна. Ийм байдлаар одоо шоколадд нь үргэлжлээд нь шүү дээ. Ус төр ерөөсөө гол зорилго нь бол намайг их хурлаас холтуулчаад доронт одоо сонгол болгочих шүү дээ. Орон цайг нэгэд одоо доронтод нэр дэвшгээр горилж байгаа. Эсвэл хэн нэг гар хөлөө нэр дэвшүүлэхээр санаарахч байгаа усуд бол би доронтод бол маш том одоо саад шүү дээ. Яг үүндээ. Намайг зайлуулаа ячих юм бол тэр коридор чинь нээгдэн шүү дээ. Нөгөө хүсэл нь хангацсан байна гэдээ би зүгээр л тайвширсан. Тэгээд нөгөө Оксфордын их сургууль мургуул хаячиж байгаа эргүү. Нөгөө арай ч хаяхгүй. Нэг зорьсон бол дуусна гэж. Тэгээд та бие дааж нэр дэвшгч хэврээ өстө одоо. Хэврээ хэврээ. Тэр чивэрээ юу гэдэг нь зарим нэг усуд асууж илээ. Би дааж нэр дэвшгээр мөрийн хөтөлбөр өгсөн нь магадгүй устрын тоглолт юм уу гэж. Үгүй энэ бол тоглолт биш. Миний юу вэ? Би дааж нэр дэвшин. Сонголт юм уу? Миний сонголт. За. Миний шийдэл. За. А Оксфорд бол PhD. Би мастера Германд хамгаалчихсан, бакалавр би Америкт хамгаалцсан. А PhD бол тодорхой семестр сууна. А гэхдээ дандаа бид таалтар. Үндсэндээ бол дид профессор тоо. Би таньд ингэж асуугаад байгаа юм л да. Оксфордын их сургууль руу явах гэж байна. Би одоо үндэлтийн одоо хамгийн доод цэгт хүрчээд байна гэж ярьцлага өгчөөсөн номтой хоёр. Гинт нэг өдөр бид даа дэвшигч. 3 сар өгсөн баг. Тийм, тэгсэн чинь гинт ингэж нэг өдөр бид даа гэж болчихсон. Энэ нөхцөл байдал намайг ийм шийдэл хүрчихэж байгаа байхгүй. Яг ямар нөхцөл байдал? Уу би хэлж штэ. Би энэ юунуудаа та надаас зүгээр ингээ асуучвал их ойлгомжтой юм санагдаад. За, за асуултаа заалах юм бүр. Уу, заалах ч штэ. Тэр прокурорын юу? Энийг сонин юм байгаа. Энийг энэ хог биш шүү. Салфетх юм байх. Энийг дараа нэг юм үү. За, энэ дотор нэг юм байх нь те. За, нэг юм байгаа бах. За. Би таныг ингээ танил та. Их хурлын гишүүнээсээ өөрийнхөө саналаар одоо төдгөл чөлөөлөгдсөн хүн. За тэр нэг сайтэд өгсөн ярилцлагын уншуул одоо ингээд сургууль соёлд явах гэж байгаа юм байна гэж ойлгосон.
Ер нь танд нэг завсарлах хэрэгтэй байна гэж ойлгосон. Би өөрөө ч 1 сарын 30-нд хэвлэлд оролцохдоо ер нь нэг тодорхой хугацаанд завсарлах авъя гэж. Тэгээ яагаад харин буцаад бие даагч болоод хүрээд ирвэ гэж. За, хэд хэдэн шалтгаан байна. Эхнийхээ ярианы сэдвэр зүгээр нэг хальт эргэж шагахад энэ Монгол Улсын Их Хурлын дарга зандан шатарт Монгол Улсын ерөнхий прокурорын газраас газраас миний бүрэн эрхийг төтгөлзүүлэх санал ирсэн юм байна. Нөгөө 1 сарын 13-ны. За. За энэ ерөөсө 3 зүйл залтаа. Би зүгээр товчхон тайлбарлая. За нэгдүгээр нь үхэхэр хөдөлмөр эхлэлтийн үндэсний зөвлөл. Өөрөөр хэлбэл хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдар ажиллаж байх үед хөдөлмөр эхлэлтийн үндэсний зөвлөлийн даргын ажлыг хавсран гүйцэтгэдэг байсан. Гаргасан шийдвэр нь хуралдааныг зохион байгуулахдаа уг хуралдаанд оролцоогүй гишүүдийг оролцсон мэтэр тэмдэглэл тусган хуурамч тэмдэглэлд үйлцсэн. Тэгсэн байсан. За ингээд гих мэтлээ. За хоёртны үхэр худал мэдүүлэг өгсөн гэд. За гуравтны үхэр за одоо та хэвлэлийн хүн. 19 оны 12 дугаар сарын 12-ны өдөр Улсын Их Хурлын гишүүнийг бүрийн эрхийг ашиглаж төрийн ордонд хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөлөгч нарт мөрдөн байцаалт явуулж буй эрэгт гаргасан прокурор мөрдөгчийн шийдвэр нотлох баримтуудын талаар нийтэд мэдээлж гэж байгаа. Шахалт үзүүлэх гэсэн, санаатаа саад учруулах гэсэн. Энийг ч хэвлэлээр их түлхүү ирсэн шүү дээ. За энэ бичиг бол он сар өдрийн ийшээ камерлоо харуулбал. Тийм, 1 сарын 13 шүү дээ. 20 оны 1 сарын 13. За, 1 сарын 13. За, гэтэл дараа нь би юу болдгоо гэхээр 12 сарын 19 оны 12 дугаар сарын 26-нд нийслэлийн прокурорын газрын тогтоол. За. За өөрөөр хэлбэл одоо энэ он тоолор бол жилийн өмнө өдөр хугацаагаар бол сарын өмнө юм байна. Сарын өмнө. За энэ нийслэлийн прокурорын тогтоод юу гарцсан байсан бэ гэхээр Улсын Их Хурлын гишүүн номтой ер нь хэвлэл мэдээллийн хэрэгсээр дамжуулан олон нийтийн санаа бодлыг төөрөгдүүлэх хэрэг шалгаж шинж байгаа хуулийн байгууллагад ил талдаар нөлөөлөх гэсэн үүрэгт тодорхой арга хэмжээ ахуулах талаар гаргасан гомдлыг хүлэн авахаас татгалцах бай. Монгол Улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 16-д Монгол Улсын иргэн итгэл үнэмшилтэй байх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, хэвлэл нийтлэг, тайван жигсэл, суглаан их эрх чөлөөтэй эрхээ хэлсэн байна гэд намайг гин буруу үг тогтоосон байсан тогтоол нь энэ вэ. Энийг би бүр хожим. Та үзэгчтэй төлөөлөл баг гэрч болчмөр юм шүү. Зөв тэгэхгүй шүү харин. Үгүй. Нийслэлийн прокурорын газар прокурорын тогтоол гэж байна. 19 оны 12 сарын 26-ны өдөр. Өөрөөр хэлбэл хэвлэлээр намайг маш их буруутгаж мөнх гэрэл. Ерөнхий прокурор жаргал сайхны энэ бичигдэр одоо гол үндэслэл болгосон Улсын Их Хурлын гишүүнийхээ бүрэн эрхээр төрийг барьж цаад болоод байгаа учраас бүрэн эрхийг төтгөлзүүлэх гэдгийг онцолсон юм маань өмнөх жилийнх нь 12 сарын 26-нд нийслэлийн прокурорын 03 дугаар тогтоолоор шийдэгдсэн байсан байгаа байхгүй юу? За. Тэгсэн чинь дахиад ийм төтгөлзүүлэх бичиг хүрээд ирсэн. Энийг нэг бол мэдээгүй юу? Эсвэл бүр зориуд санаатагаар энийг оруулаа. Наа чинь хаанаас ирсэн? Нийслэлийн прокуророос ирсэн юм уу? Үгүй, энэ их хурл дээр ирсэн бичиг юм. Харин тий хаанаас ирсэн? Ерөнхий прокуророос. Аа, ерөнхий прокурор нь нийслэлийн прокуророос илүү эрх мэдэлтэй биз дээ. Эрх мэдэлтэй. Хэрвээ үгүй энэ нийслэлийн прокурор эн чинь шатлал одоо тогтолцоотой багц юм шүү. Биш, энэ гин буруу гээд үтсчихэд тахад хуулиараа нийс юу улсын ерөнхий прокурор ирэх чинь тийм үүсэх арга байхгүй шүү дээ. Чи доод чатныхын прокурор эхлээд. Тэгээд нийслэлийн прокурор, тэгээд дээд чатныхын буюу улсын. Тэгээд дээд чатныхын прокурор таныг үгээ төтгөлзүүлнэ гэд бичиг ирүүлсэн биз дээ. Тийм. Тэгвэл энийг мэдээгүй юм шиг байгаа юм. Мэдсэн байлгүй дээ. Одоо бүү мэд. Одоо энийг бол одоо жаргал сайхан ерөнхий прокурор. За, одоо энэ 3 дахь өдөр хууль зүйн байнгаар 4 дахь өдөр улсын их хурлын чуулганаар ерөнхий прокурор жаргал сайхан тайлангаа тавих ёстой юм. За. Тэгэхээр энийг бол мэдээж юуг тайлбарлах гишүүд асуух хөлөгт. За. А болиулах гэдэг сураг сонсогдсон. За би танаас юм асуух гээд байна л да. За прокурор ингээд бичиг ирүүлсэн юм болсон тийм үү? А гэтэл та улсын хурлаас чөлөөлөгдөд өөрөө хүсэлтээрээ чөлөөлөгдөд одоо Оксфордын сургуульд явна гэчихэд яагаад гинт нэр дэвшэх гээд байна? Намаг зүтг гэлээ гэсэн гэж та нөхцөл байдал бүгд тэр нөхцөл байдал нь яг юу юм? За нөхцөл байдал бол та байж. Таныг эсвэл нэр дэвшээч гэх хүмүүс одоо гуугаад байгаа мó эсвэл та одоо шаарлахад нэр дэвшэх гээд байгаа мó? Айл айл нь.
Аль төрхт? Өнөөдөр одоо энийг бүр жижигтэн хойлоо тустай яриа. Тэгэхгүй. Тэгэхээр энэ нэг асуудлуудын нэг цэг тавьчмаар байна. За. Та бодвол одоо энэ сайд байгаад гаргасан шийдвэр апмапотой холбоотой асуух хэрэгтэй. Бүгдийн асуу. Тий. Энийг нэг дуусгаад тэгээ жинхэнэ гоё устрлах орой л дээ. Гүгү. Тэгээд за таныг за болий. За түр орхилоо шүү. Би дахиж асууна. Аль төрхт вэ? За аль ээлнэ гэж та хэлдэ тийм үнэр дэвшг болсон шалтгаан нь. Таныг төлөв. Яг нэг дэвшг гэдэг юм тий. Харин тийм. Тэр дүмэл би өөрийгөө ямар байдлаар хэрэгтэй гэж үзээд байгаа. Тийм. Тийм үү? Тийм. Нямдэрч сайд таныг их өмөрсөн. Таныг одоо их хүмүүсээс хөдөлгөлзүүлсэн. Өмөрсөн гэж үзэж байгаа. Нямдэрч сайд одоо ёстонд тороо хуралдуулахгүйсэн. Улаан гишүүн бичгээр санал өгсөн мэс. Тэрийг авч хилцээгүү. А дээрэс нь таныг өмөрөөд яриа өгөөлсөн шүү дээ. За тэрэн шиг удаан юм байхгүй. Яриг. Бэсэн бэсэн нэг бол ярээн хаалттай хуралдаан дээр болсон шүү дээ. За юу болсон юм? Хаалттай хуралдаан дээр бол ерөөсөө тэр чинь юу ёс зүй биш. Халтшгүй байдлын дээр тороо. Тэхүүлэн гишүүн тийм үү? Таван гишүүнтэй даргана. А нэмдэр сайт. За. За. Нөгөө тав нь болохоор ер нь дөрөв нь таван гишүүний дөрөв нь сайт байгаа. Аа. Шатар сайт нэг төвшин, хүнсүдэй ачхын сайт улаан. А батлан амгалахын сайт. Нямагийн инкулт а тэгэд хөвөлцөө дотоод иргэн сайд нямдорч за тэгэд лүндэ жатсан гэшүү за за яад гүхэр би одоо энэ прокурорын үнслэх чинь үнслэхгүй ээ урал дээр би нотлох баримтуудаа гаргаж ирэв шүү дээ та нар намайг буруутаа гэж байгаа бол а миний ажлыг залгуулж авсан чин зөргийг ягаад буруутахгүй байна ягаад гүхэр гинэттэй л дээ. Одоо энэ жишээлбэл 2019 оны 7 сарын 9-нд Чин Зөрг хөдөлмөр эрхлэлтийн үндсэн зөвлөлийн даргын хувьд ингээ гарын үсгээ зурсан тогтоолт байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн 6-3-7 үндслээд ингээ тогтоол гаргасан. Одоо энэ ажилгүй ядуурлыг бууруулах чиг баримжаатай төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх. За. За тэгэнгүүт нь 17 оны 3 сарын 21-ний өдөр миний би хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд бөгөөд хөдөлмөр эрхлэлтийн үндсэн зөвлөлийн дарга байхад гаргасан тогтоол. За. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн 6-3-7-г үндэслээд тийм ингээд. Яг адилхан одоо тогтоол байхгүй юу? Аа. А гэтэл миний энэ гаргасан тогтоолыг хууль зөрчсөн гэж үзэж байна. Энэ 17 оны. Яг адилхан гэж юу? Гэхдээ та өөрөө үзэлт одоо яг л адилхан. Хуулийн үндэслэл доторх ерөөсө хоёр хүн л юм. Он сар өдөр нөр, сайдынх нь нэр нөр. За, хаашаа харуулах вэ би? Тийшээ юу? За. За, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн 6-3-7 хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн хөрөнгийг бүрдүүлэх зарцуулах. За, ерөөсө энийг одоо уншаад өгөлт өгнө шүү дээ. Ингээд. Тэгээ хоол хуулийнхаа заалтыг хараад Он сар өдөр нэр багтлаа ойлгомжтой л да. За, таны хаа байна? Миний гарынх нь үндсэнд байна. Гарааны урд нь байна. Энэ 19 оны 7 сарын 9-нд гарсан байна. За, энэ 17 онд. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн 6-р зүйлийн 6-3-7 засгийн газрын 2011 оны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн өрнгийг бүрдүүлэх зарцуулах хяналт тавих журам. За, ингэж яасан. За. Яг адилхан. За, тэгэхээр миний би ямар одоо аргумент гаргадгүй хэр намайг та нар энэ хуулийг те зөрчиж шийдвэр гаргасанд албан тушаалын гэмт хэрэгт буруутгах зүйл бол та нар чин зөрг өчгсөн бас адилхан буруутгалтай хөрсгийн засгийн газар бас алдаа гаргасан байна. Хууль зөрчсөн байна. Адилхан хамтдаа буруут яв. Энийг би хоёр удаагийн бүлгийн хурлтэр одоо гишүүний бүр ирэхэд төтгөл зүйлгээс өмнөх хаалттай хуралдаан дээр бүх баримтуудыг би энэ халтшгүй байдлын дэд тооны 5 гишүүдэд үзүүлээд ерөнхий прокурорт нь үзүүлээд авилгалтаа тэмцэх газрын элчийн дарга нь үзүүлээд эрдэмтэн нь үзүүлээд ингээд явуулдаа гэсэн ямар ч арга хэмжээ авахгүй явуулц. Тэнгүүт нь би яадгүй хэр 4 сарын 20-ны өдөр өөрийнхөө нэр дээр авилгалтаа тэмцэх газрын дарга даштаад гомдол гаргасан. За. За ямар гомдол вэ гэхээр нөгөө одоо 6-3-7-г үндэслээд гаргасан шийдвэрийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулийн 12-1
сайхан бэлгийн засгийн газрын үед батлагдсан журмын 5-3-ыг зөрчөөд 5 сая төгрөг хүртэлх санхүүгийн дэмжлэг олох байсныг 200 сая төгрөг болоход нэмсэн байна. Кин зөрөөсэд? Би бас тийм шийдвэр гаргасан байхгүй. Адилхан. Адилхан. Яагаад вэхээр энэ 12-1 гэдэг чинь шал өөр малчин толгодог зээлийн зохицуулалт. 6-3-7 бол их хурлын тогтоол засгийн газрын мөрийн хөтөлбөр туссан ажлыг хэрэгжүүлдэг зохицуулалт. А санхүүжилтийн хэмжээг яадаг вэхээр засгийн газар тогтоогод хөдөлмөрлөлтийн үндсийн зөвлөл албажуулаад явдаг. Ийм л хуулийн зохицуулалт. За тэгээд авилгатай тэмцсэн. За тэгвэл одоо яаж юм нэхэр манай авилгатай тэмцэх газар бол үнэхээр нүүр царай харддаг юм байна. Намаг болохоор яг энүүгээр буруутгачаад чин зөргийг буруугүй гэж үзээд одоо үндсэндээ эн чинь 4 сарын 20-нд өгсөн гэдэг чинь 2-7 он чих. Өнөөдөр хүртэл хэрэг үүсгээгүй. Тэгэхээр уул нь биш үү? За тэр хин гэд АТГ-ийн дорж сүрэн гэсэн залуу над руу залгасан. За та ийм гомдол гаргасны дагуу над дэр ирсэн байна. Мэдүүлэг авъя гэд. Тэгэхэр нь би тэгш. За дорж сүрэн чи ихлээд дотроос баг шалгалтаа эхлүүлсэн зүг юм байна. Чин зөрг сайд хууль зөрчөөгүй би мэдчихэна. Хууль зөрчөөгүй. Танаа авилгалтаа тэмцэх газар намайг хууль зөрчсөн гэж үзээд байгаа учраас би энэ гомдлыг гаргасан юм аа. Энэ гомдлыг. Хэрвээ чин зөргийг буруугүй гэж байгаа бол би буруугүй. А чин зөргийг буруутай гэж бол тэгвэл хамтдаа буруутай явъя. Энэ үнэхээр хууль зөрчсөн үйлдэл биш. Чин зөрг бол хууль зөрчөөгүй. Номтой ир гэдэг нь сайд тогтоо хууль зөрчөөгүй. За тэгээ буруутах нэг зүгээр маш олон жишээнүүд байна. За жишээлбэл ерөнхий прокурорын бичгэн дээр ингэж байгаа. Нуу хуурамч тогтоол үйлдэлсэн гэж тийм үү. За тэр яадаг вэхээр энэ одоо хавц зэрэгт байгаа фото зураг. Энэ 17 оны 3 сарын 21-ний хөдөлмөр хэлтэн үйлсэн зөвлөлийн хуралдаа. За тэгсэн яадаг вэхээр энэ наан сууж байгаа хамраа чимгэж байгаа хүн байна. Мэдүүлэг авч байгаа энэ хүнээс. Цагдаагийн газар. За. Эхлээ энэ бүгд чинь нэмдэржин цагдаа шалгасан юм. 3 сарын 27-ны өдрийн хурал шүү. За 3 сарын 21-ний өдрийн хурал. 2020 оны. 17 оны. 17 оны. За тэгсэн мөрдөгч үгэж асууж ийм ихэр. Та 17 оны 1 сарын 16-ны хурал суусноо гэж асууж байгаа. За. Тэгсэн нөгөөтх нь би номтой хэрэг сайд байхад нэг удаа хурал суусан. Магадгүй тэр нь байхаа. Гүтэн тэгэл ерөөсө болоо ингээл. Та одоо тэгээд 21-ний хурд суугаагүй юм байна гэд энэ нотлох баримтаар авахчихсан одоо хөрх нэр нь хэлээд яах вэ? Энэ хүнийг хурлын хэсгээс хасаа ичиж байгаа. Танчиж байгаа зү. Хасаа ичиж байгаа. За. Хасаа ичиж байгаа. За хасангууд яах вэ гэхээр нөгөө хурлын эрс чинь 75-аас доош хувь болохоор 75-аас хойш доош хувь болохоор хурл хүчнэг болт. Та тэгээд одоо энэ хавтас тэргээс ингээд юм бариад явчих болд юм уу? Гэхдээ одоо яах вэ? Хавтас зэргийн нууц задруулж байгаа юм шүү. Энэ надад ч байсан фото зураг яг адилхан байна. За, фото зураг нь яг энэ мэдүүлэг үү шүү дээ. Саяны таны уншиж өгсөн. Одоо тэгээд үн нэн нь би үнэнгийн төлөө тэмцэж чинь одоо дүүрсэр ингээд хилмэгдэж гэрчи мэдүүлэг үү? Хууль зөрчөөгүй байж хахад намайг зөрчсөн гэж хэлмэгдүүлж байгаа бол өөр би яах юм? Одоо та харин чиггүй хууль зөрчичихлээ шүү. Тэгвэл одоо ялаа. Бич баг хамжигч болоо явчихлээ. Тэгвэл болж юм. Болж байна. Энд дөр бол ялаа аваад явж болж чинь. Үний юм чи яах вэ? Зөв юмар үний юмар л ял л та. Тэгвэл хин сэргэр бити намайг ингэж ял шоглол та. Энэ зургатаар үзэж байгаа энэ холбогц нөхдөд бүгдээрээ үзээ сууж байгаа. Зөв юмар ял л та. Тэгвэл ийм шог юм биш. Хавц тэргээс энийг яаж авсан? Угаасаа материалтайгаа талцдаг. Юуг нь гар утсаараа зургийг авдаг. Прокурор шилжсэн. Танилцуулдаг байхгүй юу? Тэрний л юу? Энэ ойлгомжтой гар утсаар авсан. 67 дугаар хуудсан дэр. Яагаад 17 оны 3 сарын 21-ний өдөр хуралцсан эсхийг асуух байтал 1 сарын 16-ны өдөр хуралдаа суусноо гэж асуугаад байдаг. Тэгэхээр угаасаа цаад санаа зорилгонд бүх талаар буруутах гэсэн л имэл зорилготой л байна шүү дээ. Энийг л би хэлээд байгаа. Яагаад Нямдэрч сайдыг тасаа ярианда дуулчих? Нямдэрч цагдаа. Нямдэрч цагдаа. Нямдэрч цагдаа. Нямдэрч сайд таны хамгаалаад байсан шүү дээ. Үгүй хамгаалаагүй. Наа чи хэвлэлтэр зүгээр хоёр нүр гаргаад байгаа. Араа бас бодож байгаа. Нөгөө талдаа биш дээ. Эний цаана доромтод хэн нэр дэвшчихэж байгаа нь тодорхой болцсон. Зурагт болгоноор хараал явж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл сэргэлэн генерал нэр дэвших гээд байгаа үсттэй. 12 сарын 27-ны өдөр хил хамгаалах ерөнхий газрын даргын ажлыг өгөөл донтруу гүгэл үсттэй.
Тэгээд сэргэлэн генерал Дорнодод нэр дэвшиж болдгүй мө? Болно. А тэгтээ тэнд бол намайг байгаа цагт бол би уурчлаар өчтөг өрсөлдөг чи. Та одоо байхгүй шүү дээ тэнд. Гэхдээ тэгээд намайг байлгахгүй байхыг л бүгдийг хийлээ шүү дээ энэ үгээр. А та ингэж үзэж байгаа юм. Тий. А хүмүүс болохоор таныг юу гэж ойлгосон гэж нэмдэрж сайд таныг хамгаалж гин гэж ойлгосон ба хамгаалсан гэдэг хийгээд тэр бол жүжиглэлт. Тэр бол жүжиглэлт. Тэгэх ямар шаардлага байгаа юм хүнд? Халтшгүй байдлыг таныг хамгаалсан бол жүжиглэх ямар шаардлага нэмдэрж байгаа юм? Байна. Яагаад үхэр хамаг бохор хорыг нь манер өөрөө найруулж энийг өөрөө авч явсан? Юуг? Би тэр үед итгэжсэн. Надад халтшгүй байдлын дээр ороод чи 27-нд нь хурлалуу да. 1 сарын 27-нд 30-нд юуны шийдвэр гарсан. 27 минут за тэрнээс нэг 2-3 хоног өмнө баг. Би тэр ордон дор уулзах байсан. Намайг ажил дээр өрөөд ирчихэд. За яваад очив. Өглөө 9 цагийн алдарт. Нөгөө алдартаа нөгөө яам. За тэгэнгүүт би яадаг вөхөр энэ хуулийн зүйл заалтуудыг одоо энэ чин зөргийн те гаргаж байгаа шийдвэр, миний сайд байхын шийдвэр энийг би үзүүс. Та нар та эн чинь 2 хүн хуулийн залт, 3 хүн журмын залт та. Энийг зүгээр нэг юм 10 жилийн хүүхэд уншаад ялгаа цагийг нь ойлгочих юм шүү дээ. Санаатайгаар ингэж бодлуулаад байна. Ийм байна гэд туслахаа дуудаад нэг хүүхэн байдаг. Энийг канондод аваатах гэд миний тайлбаруудыг авс. Тэрэн дээр би юунд дөр хуурдагчдгүй хэр за ашгууд нэг гоо тэг хууль зүйн сайд нь алчгууд дэд торооных нь дарга нэг намаг нэг сонсоод миний үгүйсгсэн нотлох баримтуудыг нэг хувилж аваад итгэдэгин байгаа үст тест. Тэгсэн халтшгүй байдал дээр ямар шийдвэр гарсан? Ойлгомжтой шүү дээ. Төтгөл зүйл нэгэ 100% шийдвэр гарсан шүү дээ. Тэгэд нэгдүгээр хэвлэлээр ярахаараа та нар номтой хоёрыг янаглан хорлово, номтой хоёрыг шоглово, хонглороо ширвэл гэл нэг сүр сүр юм яриа. Цаанаа бол тийм байгаагүй шүү. Тэгээд төрийн байгуултын байнгын орон дээр төтгөл зүйл шаардлахгүй гэж юу гарсан? Шийдвэр гарсан. Хууль зүйн байнгын орон дээр гарсан. Тэгэхэд чинь нэм дор сайд бол боож өгч гэл явж исэн шүү дээ. Байнгын орон дээр тэр хаалтаа уралдаан тэр яаж чарсан гэж бодож байна. Яасан? Аа. Яасан? Үгүй ээ, өстой 9 жороороо хараалгуулаад зодон болохыг л наагур юм болсон шүү дээ тэнд. Хаалтаа ирсэн учраас хэч мэдэхгүй. Надад итгэдэг. Энэ над дүгүн махад энэ нотлох баримтууд дээр итгэдэг. Энэ усууд чинь бас ийм одоо хууль ус хуульдааны арга замаар ингэж нэг нэг хилэмгдүүлж болохгүй. Энэ номтой хоёрын асуудал биш. Энэ арчлын асуудал, парламентын асуудал, иргэн сонгогчдын асуудал шүү дээ. Гэтэ та одоо энэ дэр гомдоод ах юу байгаа? Ямар прокурорын бичгийн дагуу таныг төдгөлцүүлсэн биш. Та өөрийнхөө саналаар улсын хурлын гишүүний бүрэн эрхээс чөлөөлөгдсөн биз дээ. Гомдоод гэдэг нь ч одоо хайшаа. Энэ бүгдийг ингээ би мэдсээр зүгээр орхиод суух юм уу? Ямар жишг тогтох уу? Цааштай. Удаа тэгээд зүгээр орхиод би Оксфорд явлаа гэж ярьслаг үсэж тарина яагаад? Тэр бол итэрхийн хувиа хичээсэн шийдэл болно тэгвэл. Өнөөдөр хүртэл явж л байна шүү дээ энэ шоколадууд нь. Одоо энэ одоо таны хэрэг юу болсон? Одоо юу болдгийг энэ прокурор дэрэл байж байгаа. Мөрдөн байцаалт дуусаад прокурор дэрэл. Тийм үгүй юу шалах юм. Надаас нэг хэн л удаа юу авсан? Мэдүүлэг авсан. Ямар зүйл ангаар хэдэн жилийн ял? Албан тушаалаа ирэх гэж. За. Хэдэн жил ялтай вэ? Ээ хэд ч юм дэ хэм мэдлээтэй. Хэд ч үсэн яадаг юм дэр. Гэхдээ үнэхээр хилмэгдүүлтэй гэж байгаа бол би зүгээр тэрийн нэг бас эн чинь нэг юм байна. Хууль хяналтын байгууллагууд за тэр дотор цагтаа авилгатаа тэмцэх газар прокурор шүүх. За одоо прокурор нь бол эцсийн шийдвэр гаргааг байна. Шүүхэн чухам яа шийдэх нь хэм мэдлээ. Би иргэнийхээ хувьд, дэрэс нь хурлын гишүүний хувьд энэ нөхдүүдийг хэрхэн хууль дээдлж хэрхэн шударга ёсыг эрхэмлэж явдгийг энүүгээр л би зүгээр шалгаж штэ. Авилгатаа тэмцэх газар унчлаа, цагдаа нь унчлаа. Тэгээ яах юм? Аа? Тэгээ яах юм? Өдөр яах ингээл балбуулаад хон царайлал явах уу? Аа. Тэгээд тэмцгээр шийдээ. Би Twitter дээр нэг лалрууд гэдээ бичсэн штэ. Тэ? Би тэдэрт зориулж бичсэн. Одоо энэ камераар үзээ сууж байгаа намайг. Тийм байна. Би үүснэ. Намаг энүүгээр нэг мохоогоод би энийг нэг хүлэн зөвшөөрөөд тийм гэж бол байхгүй шүү дээ. За, энэ хэрэг ингээд хуулийн ер нь шударга ёсны яг хүмүүс янз бүр ярьдаг тэр хонгол монгол гэл янз бүр юм яриад байдгийг. Гэхдээ
би өөрийнхөө биеэр одоо энэ байдлыг харж байгаа. За энэ бүгдийн цаана нэг сонин үзэгдэл явагдах. Учир бол гэдэг. Учир болоо? Тий. За. Учир бол гэдэг бол одоо нэг урлын гишүүд бүгд л хэлчих. Учир болчихоо. Хинтээ. Хөрсөхтэй. Аа за. Тэгэхэр би гайхаад байхгүй. Учир олвол энэ замхрах юм уу? Одоо яг үүндээ. Тэгтээ холбогдох усууд нь хэлж байгаа. Залуучууд. Та энэ хэрэгт ямар ч хамааралгүй ээ. Тэгээ дээрээс ингэж байна аа. Их хурлын гишүүд дандаа л худлаа ярьдаг үсттэй. Хол шалгаж байгаа мөрдөгч нар дэгвэл. Мөрдөгч нар нь өөрсдөө юу? Та баахан мөрдөгч. Дээрээс ингэж та дээрээ ингэ уучраа болчихсон. Бид нар дунд нь айгүй хүнд байна л гэж ярьж байгаа шүү. Та мөрдөгчтэй хэрэгт хийж одон нөгөөдөл чи маргааш дарагдаа алуулах юм шиг. Гэхдээ одоо яах юм бэ? Нэг бодлын эдгэр өөрсдөө хогчин шүү дээ. За, за тэгээ хурлын сөхтөө өчрөө. Хууль дээдлээ хүнд битээ захирагдтал та. Тийм үү? Тэр та миний ярьслаг үнсэн бол манай тасгийн дарга намайг дуудаад 50,000 төгрөг сар байгаад чи яваад арх авид ирэхэд дуушлаараа дарга би архинд гүйдэг зэрэг биш ээ. Миний зарчим тэр л байхгүй. За тэгээ хурлын сөхтөө өчрөө ол гэдэг хараа яасан тэгэд. Гэхдээ харин одоо өчрөө олвол одоо энэ бүгд л цэгцлэгддэг юм байна. Би л тэгж ойлгоод байна. Тэгээ өчрөө олчих. Яшиг штэ. Юуны төлөө өчрөө болох юм? Энэ нэг юм гоё юм байна. Энэ салфетик л да уучлаарай жолоо бодит байдал. 1 сарын 27-нд ерөнхийсэд хөрсгөвтөөр намайг дуудаж арих өрөөнд дуулцсан. Тэгээ би хэллээ. А түрүү нэг хүн үнэнг нь мэдчихсэн гэдэг. За. Би энийг ярьсан. За. Төтгөлзүүлэх асуудлыг би бол хүлэн зөвшөөрч яагаад чадахгүй ээ. Нэгдүгээрт би хууль зөрчихгүй. Хоёрдугаарт хууланд энэ байхгүй. Төтгөлзүүлэлт савлыг өөрөө зөвшөөрөх байхгүй. Аа. Энийг их хурл дээр унгахад та битээ зохион байгуулалт хийхэд байгаа чи. За. Одоо их хурл дээр битээ оролцоо чи. Их хурлын гишүүдийг өөрсдөг нь ихтгэл үнэмшлэр байлгахад зүгээр чөлөөтэй орхичих. Их хурлын гишүүд энэ юунуудаа танилцаад яг одоо хууль баталдаг зарчмаараа аливаа асуудалд өөрсдөг нь ихтгэл үнэмшлэр шийдэл гаргал та. Та энэ битгий оролцох гэсэн. За. А би энэ прокурорын санал хэрв миний тооцсноор их хурл дээр унвал би өргөдлөө өөрөө өгнө. Даан ч энд итгээгүй юм шиг байна. Тэгээ яадгүй хэр нэг юм дойл харъя л та ингэ. Нэг юм зураг зурсан гэдэг. Гэхдээ зураг чи гэдэг зам л юм байх л дөхөн. Камерт яаж авах манаха? Авж байгаа юу? За. Сала зам дээр зогсож байна гэдэг. Сала зам дээр зогсож байна. За, энэ гарын үсэг үү? Өөрийнх нь гарын үсэг. Хүрлсэх юм уу? Тий. За, гурван. Тэр сала зам дээр зогс. Энийг ингээд тайлбарлах, наадхад тайлбарлаа бичих гэсэн. Ингээд харуулчих ил да. Сала зам дээр зогсож байна гэдэг. За. Тэгэ чи би бол ингээд зөв явж чи бол ингээд буруу явж. За. Ийм л утгатай юм л да. За. Тэгэхээр за, энийг бол зөв буруу цаг хугацаа харуулна үзье. Та харин наа салфеткэн дээрээ наадхад тайлбарлаж гарын үсгээ зурчихаа би тэгэ хадгалчихаа гэдэг. За. Яг энэ бол ямар нэгэн тим одоо юу гэдгийг үс сонцгонол тим биш л дээ. Энэ устрын л бас асуудал шүү дээ. Тэ? Аа тэгэл янз бүр юм ярьсан л тэгэл чи намайг чи ингэ чивлэр ингэсэн чи ингэсэн гэсэн гэхдээ за тэр яахгүй. Яг нэг зүйл дээр нэг миний нэг буруутай үйлдэл байдгийг. Тэрэн дээр одоо уучлаарай гэж яриад тах нь яах вэ гэдгээр усуд учраа олчихно үзье. Аа нэг зүйл хийсэндээ эмзэглэж явдгийг. Тэгээс өөр юм байхгүй. Би өөрийнхөө бусад үйлдэлүүдээ буруутай гэж огт бодохгүй байна. Одоо таа шигтэй нэвтрүүлгээр гаргаж илвэл шүү дээ. Жидүү загалмаас эцэг ухнагийн өрсөх гэл миний нэвлийн үг нэвтрүүлгээр гаргаал байсан. Тэгсэн. За гих мэтлэн олон юм байх шүү дээ. Саяны салбитгэн дээр ирэх бичгийг би юу ч ойлгосонгүй. Энийг ойлгоход цаг хугацаа үйл өрнөл бол бүгд ойлголтыг бол дэмжиж өгнө. Яаж? Энэ одоо үргэлжлүүлж шүү дээ ингээд сала зам ингээд одоо сала зам учир олдохгүй ингээд явуулд нь шүү дээ тий. Тий. Сала замаар явлаа гэсэн утгатай бичиг байлаа гэж би сая ойлгосон. Тэгээд би зориуд их цаанаа утга агуулгатай ус төр ярэ байсан учраас та наад дээр наатаха тайлбарлаад гарын үсгээ зураад онсар өдрөө тавиад өчгөө. Би хадгалж явъя цаг хугацаа энийг харуулна үзье гээл гарсан юм. За тэгээд яадгүй хэр за би хурлын ажилд оролцохгүй. За амжилт хүсье гэд гар барьсан.
бич их уралтын гишүүд итгэл үнэмшлэрээ шийднэ гэдэг дээр үнэхээр итгэсэн. Тэгсэн яасан гэсэн үйлдэлүүдээр би анзаарсан л та. Зарим гишүүд наа коридор тарчаад эргэж буцаж зугатаагаал. Гэд бөөнөрө 13-аараа сүргэлж орж ирээл. 30-ны хилцэх асуудлын дөрөвт байсан юмыг 19 руу хойшлуулаад. Тэнгүүтээ яагаад хойшлуулж байгаа юм гэхээр ерөнхийлөгч Давосоос маргааш ирж байгаа гэл. Би дараа нь учир байдлын шалгалт ямар ч тэр хамаарлаггүй байсан. Байхгүй нэрийг бариад л. Тэгээ өөрөөр хэлбэл асуудлын үүгээр зохион байгуулалт хийхэд хэдэн сайд нар гадагшаа явцсан. Зарим нь байгаагүй. Тоон их хүнд байсан. Тэгэл хойшлуулж жоо амьсгаа авч ил намайг бүр батар нуур гаргасан. Бүр хоёрт ямар ус хонсон байгаа юм? Ямар ч ус хонсон байхгүй. Байгаа штт. Ямар ус хонсон байна? Ховийн ус хонсон байхгүй. Тэгэхгүй одоо хоёр улс төрийн үл ойлголцол бол байгаа. Улс төрийн үл ойлголцлыг ус хонсон гэж үзэхгүй л дээ. Тэгвэл улс төрийн тэгвэл ус хонсон байх. Та мартцсан уу? Ус хонсон байх. Мартцсан уу? Би сүүлийн цензургүй яриан дээр та надаас асууж ирсэн. Яг үндэ бас ирм шиг ирвэжтэй л гэж би хэлж ирсэн. Тийм. Яг гэтэл яг барьчаад намайг одоо ер нь улс төрчид тэмдэглэлтэй. 17 онд нэг үйл явдалсан до шадар сайд багт нь. За. Санахгүй нь. Нэг кабинет багт нь намайг хөдөлмөрийн шаргалцлын Эрдэнэ бат ерөнхий сайд багт. За. Ямар асуудал вэ? Зөндөл асуудал. Сүхэн амь насанд халдах шахаа үст тийм. Аа за тийм нэг анхны юу. За. Энгооны ч гэжтэй одоо амь насанд нь халдах шахсан, хүн хөлсөлсөн. Тийм. Тэгэл бүр тэрнээс чинь ер нь хамгийн анх АТГ-ийн хаалгыг тэр үндслээр би татсан шүү дээ. АТГ-д би шалгуулсан шүү дээ. Би яагаад чи ерөөсөн авилгалтай тэмцэх газар байгуулагдаад их хурлын гишүүн болоо яхад хуучин тагнуулд эдийн засгийн гэмтэрэг хариуцдаг байхад ч гэсэн нэг зүйл дээр би их бардам явдаг байсан байхгүй. Энэ байгуулгын босхийг би давхгүй те гэж олон хүн манаа намаас давундаа гэж. Хүрэл сүхэн тэгсэн яа түр хамгийн анх хаалган татдаг тэр шалтгаан юу байсан бэхээр шатар сайдынхаа амь бие насанд халдахсан араас нь тагнуулсан. Шатар сайдынхаа амь насанд халдах шаардлага. Гэхдээ яг халдахсан гэх юм өөрөө хэ. Тэгж бас хүнийг бодлоорч болохгүй. Ерөнхий сайдын захиалгаар намаг өөрийг нь тагнасан чагсан гэж. Тий, хүн хөлсөлсөн. Би тэр хүнтэй ярьцлага хийжсэн. Намаг өөрөө гүйцэтгсэн гэж. За хөлсөлсөн гэсэн юм уу мэдэхгүй. Тэгж л явсан. Тэр хүн маад ярьцлага өгсөн. Би ярьцлага хийжлээ л да. Хин ярьсан тэгж. Жаргал тулгын Эрдэнэ нот нэг хүнээр дамжуулаад хөрс өхий. Тэгээд гүйцэтгэл нь яг бод үнэн тэгвэл юу болсон юм? Харин юу болсон юм? Өөрийнх нь хамаатны хоёр дүүл бүгдийн зохион байгуулсан л байсан. Өөрөө л энэ жүжигийг тавьсан л байсан шүү дээ. Гэхдээ нотлох юм шүү дээ. Тэр хэрэг юу болсон юм? Гэхдээ тэр чинь хэн бэлээ авилгалтад тэмцэх газрын мөрдөнгийн нэг дарга нэг бөхөөрийн нэг залууч идэр хин гэдэг үлээ. Тэр хэвлийн урал хийгээд ийм юм тогтоогдсон гэж шуулганы үүднээ тэмдэглэл урал хийсэн шүү дээ. За энэ хэсгийг төр орхие. Төр нийгмийн зүтгэлтэн Батхуу агсны амь насаа алдсан. За тийм. За одоо гол асуудал. Тэр асуудлын тухай танаас нэлээ эдэн бичлэг үзүүлж ярина. За. Гэхдээ нэвтрүүлэг төр завсарлах хэрэгтэй. За тийм. Хамаагүй одоо юм нэг ярьчвал яах вэ? Бодгом ууш. Яри. Бас болохгүй аа. За. За завсарлалаа. Монтаж урамтай. За. За. Цензургүй яриа нэвтрүүлэг үргэлжлүүлж байгаа. За, төр нийгмийн зүтгэлтэн Батхуу агсан төрийн ордонд амь насаа алдсан. Задлан шинжилгээний дүн гарсан. Ар гэрийнх нь хэвлийн багварлал хийсэн. Та мэдчихэж байгаа. За, энэ хэрэгт таныг холбоотой гэж одоо Батхуу агсны ар гэрээс нэг ч удаа мэдэгдэл хийгээгүй. За. Номтой баяр энэ хэрэгт холбоотой гэж нэг ч удаа хэлээгүй. Гэтэл та яагаад өөрөө апугийнхан намааг ингэж гэж бичээд ирсэн юм? Фэйсбүүк дээрээ. За. Асуулт. За, яаж холбож эхэлдгүү гэхээр анх тэр нас орсныхан дараахан хуучин хууль зүйн сайд байсан их хурлын гишүүн асан Тэмүүжин 19 оны 5 сарын хэдэнд 22-нд байна удаа. Хэвлийн урал хийсэн. За. Монгол ардын намын нэг залуу их хурлын гишүүнтэй хамгийн сүүлд таарсан гэдэг тогтоогдлоо хэл. За тэгсэн. За шууд ингээд номтой эргэл явцсан.
Тэгээ би тэрний дараа залгуулаад нэг эвлэл өрлөсөн. За тэгсэн. Тийм ээ би таарсан үнэ. Хамгийн сүүлд уулцсан хүн та. Үгүй. Хамгийн сүүлд уулцсан хүмүүсийнх нь нэг нь би юм шиг байна лээ. Цаг хугацаагийн тооцоод үзэхэр гэж би хэлсэн багхгүй юу? Та бас мэдүүлэг өгсөн гэж ярьсан баха. Мэдүүлэг өгсөн. Гэрчийн мэдүүлэг өгсөн. За тэгсэн. Тэгсэн манай зэргийн өнрөө юу гэж гаргадаг вэ гэхээр хамгийн сүүлд уулцсан хүн нь би юм аа гэд. Нөгөө хүмүүсийн нэг хүн би юм аа гэд. Анхнаасаа мэдээл шууд ташаа явагдчихсэн. За тэгэнгүүт удалгүй дараа нь 13 секундын бичлэг гэдэг зүйл гарч ирсэн. За тэгсэн. За энэ нийтдээ бараг 200 гаруй сайт хичнэ IP хаяг хүлээд 320 хэдэн давтамжтай гарсан юм. Зүгээр би зүгээр нэг жишээ болгооч. Ингээд Апугийн Батгуутэ ширүүн маргалдаж би 13 секундын бичлэг улсын хурлын гишүүн номтой хэрэг шорноо түлхэж мэдхнэ гээл ихэс. За. За дараа нь яадаг вөхөр энэ сэтгүүлчтэй та одоо мэдэх хөлгүй сэтгүүлчтэй тийм групп байдаг юм ба штэ мэдээлэл солилцдог мэдээлэл түгээдэг. За тийм байдаг баха нэлээд. За тийм байдаг. За тэрэн дээр яадаг вөхөр ENTV телевизийн одоо нөгөө шунхлаа компанийн одоо охин компани телевиз тийм үү. Тэр сэтгүүлчтэй групп тэр бас энэ 13 секунд юу гэдэг ингээд явчихсан. Энэ одоо нөгөө гар утснаас нь скриншот игээд автсан юм байна л та. Юусе 13 секунд нь бол бат байгаа. За угаасаа үйл явдал нь 13 секунд. Бичлэгний эхнээс хэн цохиж унахсныг харж болох учраас үзүүлж болохгүй байна. Тэр гэл ингээд. За эн чинь бас шудраг бас сэтгүүлчд бас байна штт. За над энийг скриншот игээд явуулж ирсэн. Тэгэхээр апу гэдэг юм бол тэр юу? Би нотлох баримтаар ярьж штт. Ойлгосонгүй. Энэ мэдээлэл над руу дайрсан намайг гүтгсэн мэдээлэл тэр компантай ямар холбоотой вэ гэдгийг би хэлээд шүү дээ. Уу тань лөө ерөөсөө Апугийн зүгээс номтой баяр гэж мэдээлэл хийгээгүй байхгүй юу? Ил хийгээгүй. Энэ далд шүү дээ. Энэ нөгөө групп дээрээс навсан нэг сэтгүүлч надаа скриншотыг явуулсан юм байхгүй юу? Тэгтээ наад за сэтгүүлч хэвлийн урал тийм үнэн таны хэлж байгаа үнэн. Сэтгүүлчдийн групп дээр ийм юм явлаа гэж бодъё хоёул зүгээр бодчих ий заяо. За тэнгууд эхлээд хэвлийн байгуулалт хийсэн юм аа. Батхуу агсны хүү охин өмгөөлөгч гурав хэвлийн байгуулалт. За одоо би энийг дэлгэцэнд өгье. Надаа бас фото зураг нь. За өмгөө дэлгэцэнд гэрч гэсэн гэрч одоо байгаа 13 секундын бичлэг байгаа гэсэн. Одоо энэ шүү дээ энэ тийм. За тийм. За одоо өгч. За өгч. Манайхан. Найруулгач өгөөрэй. За нэгний бүхий итгээд мессеж үтсэ. Хэргийн талаар би бол үтсэ. Харсан. Надад 13 секундын бичлэг байгаа. Энэ мэдээллийг шалгах явцад за нэг хүн тогтоогцсон. За. Ийм 13 секундын бичлэг байгаа. За тэгээд мессеж өгсөн. Одоо бодвол саяны таны тэр нэг явуулсан мессеж тийм үү? За. За энэ яг уу тэгээ дараа нь сэтгүүлчдийн групп төр тавигддаг л дээ. Энэ мэдээлэл тавигддаг нь энэ хэвлэлийн урлын өмнө. Би нэг зүйлийг таны хэлж байгаа зүг. Нөхдүүд бол яг номтой хоёр гэж бол ердөөсөө хэлээгүй юм уу? Дандаа далдуур явсан. Дандаа далдуур явсан. За одоо юу болсон бэ гэхээр энэ өмгөөлөгч маань энэ дэр хэрэг үүссэн. Би гомдол гаргасан. За тэгсэн. Одоо ингэ шалгаа явчих. А яллах төнгөлтөд прокурор руу шилцсэн гэсэн. Энэ нөхөр чинь саяхны хүртэл нийслэлийн прокурор байсан юм байна. Прокурор энийг би бас нэг шударгаар шийднэ гэдэг тийх хэрэгэлцэж байна. За, яадаг вөхөр би цагдаагийн ерөнхий гадсын дарга баригдсан генерал Баатар Жовт 1 сарын 24-ний өдөр ийм гомдол гаргасан юм. Утга нь. За, утга нь юу вөхөр? Ерөөсөө нэг 13 секундын бичлэг байна гэж одоо сонир хэвлэр их яваад байна. За ингээд надад олцсон ийм юм мэдээлэлүүд байна. Нэгт 19 оны 10 дугаар сард Апу компани эзэнтэй хамаарал үхээ итгэхэд Жэ гихч номтой хэрэг гүтгэх гэрч хайж байгаа. 19 оны 11 дугаар сарын ихэр Иргэн Гэ түүний найз болох цагдаагийн байгууллагад ажиллаж байсан бас Гэ гэж нөхөр. Одоо энэ шорон суудсан гэдэг. Дамжуулан холбогдсон нэгэн хүнд одоогор нэр нь тодорхойгүй. Апугийн бат цахаан тус болох хүнийг 1 тэрбум төгрөгөөр шагнана гэдэг.
За 19 оны 11-р сарын 24-нд Апу компанид ажилладаг Иргэн Яа Бэтэй холбогдоод Номтой эсрэг бидэнтэй хамтрах уу, хэрэг хамтрал хилийн оргичийн асуудлыг цуцлуулад гэрч хамгаалагчийн хөтөлбөрт хамруулна гэдээ хаа байсан Европод амьдардаг Иргэн Бэрүү уцчих. Өөрөөр хэлбэл энэ өшөө бас хэд хэд үйлдэлүүд байгаа. Товчхондоо бол эрдөөсөө намайг нэг гүтгэх гэрчил хайж исэн үйлдэлүүд нь Энийг би сагдаад өгсөн. За тэгвэл мэдээлэл ханаас олж авсан юм. Апууд ажилдаг хүмүүс ийм одоо тэгэл бас өөрөө чи эсрэг ийм юмнууд явж гин ингэж ин тэгж гин гэд бас нэг би чинь бас нэг адгийн амт биш та асар бол найз нөхдөн штэ. Тэгэд энэ гомдлыг 2 сарын 6-нд нэг хүлээж авлаа. Ингээд тэр гүсгэд явж гин гэдэг цагдаагийн бичиг нууцсан зэрэг байхгүй. Цагдааг ерөнхий газрын мөрдөн байцхаалт гэд. Эрдэнэлэг дараас над ирсэн. За. Шүү ярил ах. За. За ингээд бичлэн одоо ингээд зөндөө юмнууд байгаа. Өмгөөлөгч дахиад нэг мэдээлэл хийсэн л дээ. Задлангийн тухай. За. Талигачиг задлан шинжилгээ нэг одоо зургийг бичлэгийн тавьчихлаа. За, тавь. Бичлэгээ өгч. Талигачийн баруун нүдний чиглэл өмгөөлөгчийн тухай ярьсан. Хүч үйлчлснээр зохион цус хуралт ухраан дээр таны хуграл үүссэн гэж байна. Баруун нүдэнд нь бол хөхөрл хавдал үүссэн байна. За дараагийн дугаарт талигачийн задлан шинжилгээний явцад хүзүүний зүүн хажууд 7 гүрчиг нь 0.5 см-ийн урттай улаалт үүссэн. За энэ нь яг болтын улмаас үүсч болдог улаалт л та. За дараагийн дугаарт Энэ хөвлөлтөл эрдэс бас их явсан шүү дээ. Талигачиг одоо өвчний улмаас ухаан алдаад умчлаа гэж тэр ярьсан юм. Цус аравчлаа гэсэн юм. За дүгнэлтээр бол өвчний улмаас цус арваагүй. Цус аруулт нь бол өвчний болон гэмтлийн гаралтай гэж байдаг. Үүнд бол одоо гэмтлийн гаралтай цус аруулт тарихад үүссэн байна гэсэн дүгнэлт гарсан юм. Төв агсны нүдрүүгөө захиулсан. Боолгуулсан гэдэг нь. Боолгуулсан байх магадaltaй. За нэг зүйлийг бас нэг хэлчихв. Мэдээж ойр дотныхон хүнийг алдсан хүмүүс хэцүү бах сэтгэл зүйн хөвчл төр ойлгомжтой. Мэдээж яаж өөдтэй хүн бастал ээж нь байдаг. Энэ ч тохиолддог. Тэ? Хэцүү бах. А энэ хүрээндээ бас хардж бас болно. Тэ? За хэдийгээр энд яг энэ хэвлийн уурлаараа номтой өр гэж хэлээгүй ч гэсэн зөвхөн надад хамааралтай нэг үйлдэлийг хийснээр шууд надтай холбогдсон нэгдүгээр тэрний юу гэхээр эдний зүгээс надаас нөгөө полиграф тест нөгөө баахан гээд нэг юм бинт наагаал кинонд гарч ирсэн юм заа. Өнөө илж байна. Ийм үсэл тавья гэд. Тэгэхэд цагдаагийн нэг дарга нь яа гэхээр ийм үсэл тавьсан. Та зөвшөөрөхгүй тэг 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 тэр нь хийчих. Нөгөө бүрэн ирэхийч чаас тэр нь над өрдөөс хамаахгүй гээд Би өөрийнхөө хүсэлт дээр энийг зөвшөөрч байна. Таталцсан байхгүй. Танд полиграф хийлгий гэдэг хүсэлтийг Батхуу агсны ар гэрээс тавьсан юм уу? Би тэрийг хийлгэсэн. За ямар дунгарсан тэгээд? Надад танилцуулсан эхлээд юу гэлээ? Төгшүүрийн мэдрэмж хэдэн хувтаа хэдэр гээл. Тэр чинь нэг ойлгомжтой баахан юмд ингээл яачдаг. За тэгээд яг гол гол одоо нөгөө цохилттай асуулт ба штэ. Тэрэн дээр бол үнэн 90 орчим хувтаа. Энийг цагдаг их өөрсдөө нэг үзүүлэлт хийж болно шүү дээ. Миний дүгэлт. Ямар ч асуудал байхгүй тэрэн дээр. Зөв. Мэдгүй. Гэхдээ энийг цагдаг их хэвэл би өөрөө ярьсан цагдаг хэц дээр байхгүй. За. Энэ нэвлийн хурлын дараа Улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн нийт гишүүд бүлгийн дарга тогтсоор ингээд нөгөө Ардс намын бүлгийн одоо зөвлөлөө Эрдэнэт дээр тэгээд шууд ерөөсөө миний нэртэй. Энд чинь 1 сарын 24-нд явдаг байхаа. За ингээл ерөөсөө нэг л гахтар маавчин, тагнуулчин, зодоочин ерөөсөө бүр хамгийн таймшигтай амттай нэ тэгэл баахан оршил оршил битчихсэн аа. Ерөөсөө ингээд нөө бүр ингээд хулгай мулгай эднэр хийсэн нэ тэрэгэл. Ингээд нэг юм гурван хуудас бүхий гүтгэлэг ерөөсөө миний нэртэ тараацсан байхгүй. Үник. Хин гэдэг хүн тараасан юм. Энэ ар гэр эцэг хүүхдүүд Тэгээг энэ хурлынхаа дараа. За одоо наа чи нэг юм гэвдлийн юм яриад шүү дээ. Нийтэд ил болоогүй өвчих шүү дээ. Би л авах. Нийт захтлуу.
Өө та надаас авч авч зүгээр. Танд өгч. Наа чим бол намайг бол амар шогс. За, одоо гол юм руу гараад тэхүү. Одоо энэ нөхөр яриад штэ. Гэмтлийн зэрэг юу юу ч нүнд яриад. За, гэтэл энэ олон улсын парламент те 130 жилийн түүхтэй байгуулгаас Монгол улсын их хурлд нууцын зэрэгтэйгэр ийм албан бичиг англи дээр ирсэн. За. Их хурл дээр. За. Энийг би олд авчихсан. За. За, энэ дэр юу гэж байна вэ гэхээр нөө гэмтлийн ямиг ярьж. Одоо нөө англиэр бичсэн. За, би гол юуг нь лээч. Тайлбарлаа хэлээ. The Working Group of National Institute of Forensic Medicine established the report гэд номер нь 1156 гэж байгаа. За, ингээд Mr. Batku had suffered severe head trauma гэд. Энэ юу гэсэн үг вэ гэхээр нөгөө манай нэг шүүх шинжилгээний одоо үндэсний төв гэдэг баха тий. 111 тоот шүүх шинжилгээний дүгнэлтээр энэ хүний хүн тархины сус аруултаар насварсан гэдэг. Энэ авц тэрэгт нь бол би сүулт өөр юм биэр өгсөн шүү. Энэ бол надад байгаа миний материал. Энэ юу үнэ, энэ л үнэн шүү дээ. Өөр юу үнэх гэдэг. За, ар гэрийнхэн гомдлоор дахиад шүүх шинжилгээний бүрэлдэхүүн, тавооны бүрэлдэхүүнтэй гарсан байдаг юм лээ. Тэрийг бас надад танилцуулсан. Яагаад тэгэхэр чи намайг хардаад ингээд сони эвлэр гүйдэх хахаар би энэ чинь бас зүгээр байхгүй шүү дээ энэ чинь. Тэгээ хэд тоот дүнэлтүүлээдээ. За, биш тоогийн санаж байна. Бас хэлчүүл бас нууц садсан гэж явчих байх. Яг адилхан дүгүлт гарсан. За, энэ дүгүлт нь 11 сарын 8-нд гараад дууссан. А, хуулиараа энэ нөхдүүдэд ямар эрх нь байгаа гэхээр санал нийлэхгүй бол дахиад дав залт гомдол гаргадаг. Энэ гомдлоо гаргаагүй. Тэгэл хайцсан багхгүй. Батхуу агсны ар гэрийнхэн үү? Хайцсан. 11 сарын 8-наас хойш өрдөөсө гомдол гаргаагүй. Хуулиараа 2-7 хоног бүр эрхтэй. Та чинь нэг мэдэн шүү дээ. Хайцсан. Тэнгүүтээ одоо энийг зүгээр ингээд устар болгоод над руу би энд юрдөөс шалгадаггүй шүү дээ. Тэрийг одоо би 1000 хэллээ. Шалгах нэг сэжүүр, нэг хумсын чинээ сэжүүр байвал намаа гэж чинь бүр сэжигтнэр татаад, ялгчаар татаад халаад өгдөг юм байгаа шүү. Шороо оронд авчи хийчихдэг юм байгаа шүү. Тийм үнэхээр байхгүй. Гэрчийн мэдүүлэг өгсөн 3 удаа. Тэнгүүт яаж юм нэхэр худал мэдүүлэг өгсөн гэж сүрэлт нь шоглооччих. Зориудаар худал мэдүүлсэн. За, дээр нь юу гэхээр 4.5 сая төгрөгийн нэг ялтаа нэг юу зүйл ангитай худал мэд зориуд худал мэд зориуд худал мэд тэр нь юу гэхээр одоо юу гэдгээ одоо танд ингээд би нэг ус ийж өглөө гэж төсөөлөө. Би энэ хийсэн усыг яг миний хийсэн усыг уусна уугүй тэр чинь хин анзаардал. Тэгэл ерөөсөө тэр чинь яг архин дээр ярьж байгаа юм болт. Миний өрөөнд өөрөө орё гэж орж ирсэн би үнтгээд нэг 100 грамм хийсэн. Тэрийг уугаагүй. А, мэдүүлэг авсан надаас 3 удаа. Тэнгүү зөвхөн ихний хоёрын авангуудаа 3 дахь нь хайчиж байгаа зориуд. Юу гэхээр манай өрөөнд орж ирсэн. Би үнтгэл үзүүлж архиж өгсөн уугаагүй. Их яруу явж ирсэн. Тэгээд 6 сарын хитэн төлөөдөө нөгөө хамтарсан хэвлийн урал хийгээд олон улсын тэмцээн болгож ирсэн. Ийм юм хийя гэд тэгээд яруу яваад өгсө баруу хаалган дээр ахын хүн үлдэж ингээд гараа авсан. Тэгсэн архи уусныг уугаагүй гэж худал мэдүүлсэн гэж. Тэгээ тэр нь бүрэн нотлогдож байна гэж байгаа. Яаж нотлогдоод байгаа юм тэр? За, уусан ч вэ, уугаагүй ч вэ? Тэр нь энэ үхэлд ямар хамаатай? Энэ үхлийнх нь шалтгаан энд байна шүү дээ. За, энэ дэр нэг юм би бүр онцолж хэлээ. Одоо цагдаа болго муухай юм аа сэтгэв юм аа. Нүхтүүд бол энийг одоо тэр ном ясрын шалгаад одоо энэ миний мэдчихэж байгаа бол айл эрт дуусчихсан. Айл эрт дуусчих, айл нодлон дууссан асуудал. За, ингээд шат шатны бүр цагдаа магдаа бүгдэрэг шалгасан юм байна лээ. А, одоо энийг яагаад зарлахгүй байгаа гэдэг нь цаана учир шалтгаантай. Энэ хэргийг нэг ингээд тэгтээ дэргүй нэг зарлана. Энийг бол биний тооцоогоор сонгуулийн дараа зарлах болов уу гэж бодчих. Сонгуулийн дараа. Нэг юм нэг зоргийн хэрэг хоёр ч шиг нэг ачаа ачи юм яриад нэг сүржин сүржин нэр хочгоо л нэг баахан явсан шүү дээ нөхдөд. Шууд устрын зоригтой болсон шүү дээ. 15 тэ гэдэг тийм. За, тэгээд энийг яагаад нэг устр болгоод ашиглаад байгаа юм бэ? Яагаад эдгээр нэг тийм одоо нэг нэр дэвшгэл гүгээд байгаа юм? Та мэдчихэж байгаа шүү дээ. Нэр дэвшгэл гүгээд байгаа. Гэхдээ нэг хүүхд нэр дэвшгэл, дүү нэр дэвшгэл, дүү тэр тусмаа дорнтын арцнамын орооны дарга байсан.
ийм л хүн шүү дээ. Доромтод нэр дэвшгээл 12 онд горилж ирсэн чатаагүй, 16 онд горилсан чатаагүй. Гэхдээ энэ нь инээдтэй багхгүй яг үнэндээ. Намаага бодвол бүр цагдаад энэ чинь цагдаагийн дарга байсан Чингис одоо энэ Апу компани харуул хамгаалтын юуных нь нэг захирч үлээдээ. Ийм л нөхдөт шүү дээ. Эдний хамаарал бүх өдр Батчимгийнх нь төрсэн ах нь Батсаахын цагдаагийн нэг дарга шүү дээ. Хүүхдэн тагнуулд ажилддаг шүү дээ. Гэхдээ надаасаа илүү нөлөөтэй усууд шүү дээ эдгээр чинь. Та хамгийн сүүлд талигачтай уулзсан хүн мөн үү? Би яаж мэдтгийм? Миний өрөөнөөс гараад явсан. Миний өрөөнөөс гараа хайцдаг би яаж мэдтгийм? Танаа өрөөнд яг юу болсон? Та наа яриач ирэгэд. Битэр чуулганы өвдөнд таарсан. За. Юу вэ дүү ойр таарсангүй? Танаа өрөө чи хаана өндөгд? Миний өрөө чи яг чуулганы хажууд л өрөө. Ороод гарсан. Битэр ерөөсө гургал юм байсан. Нэгдүгээрт нөгөө тэмцээнийх асуудал. Мазала тэмцээн. Хоёрдугаарт нөгөө АРФС. Монгол анхуудаага зохиогдсон Бартац самын тэмцээн. Аа гуравт нөгөө Силкгүй. Тэр өдөр чи нөгөө ордонд ерөнхийлөгчийн захирамжаар ажлын хэсэг гарцсан байсан. Нөгөө том олон улсын тэмцээн зохион байгуулах. Энэ үрэнд яаж хамтарч ажиллах вэ? Аа тамирчдын зол зэргийнхэн асуудлыг ярьсан. Би ийм л юм ярьсан. Тэгээ арх уусан юм уу? Би хунтгалж өгсөн манер уугаагүй. Тэгэхээр уусан тана өрөнд. Гэхдээ нэг 10 15 минут л болоо үсттэй. Гэхдээ хүн чинь ингээл за яг тэдэн цаг тэдэн минутанд орж ирлээ. За тэдэн цаг тэдэн минутанд гарлаа. Эний чинь анзаараа сууж идэх юм биш шүү дээ. Өрөөнөөс гараа явсан. Хажууд миний туслах байсан. А хоёр дахь туслах хаалга онгоолгож өгсөн. Гэр лугаа хайрцсан. Гараа явсан. Гараа явсныхан дараа би настаа өнөө хажууд нэг тамхи татаад байдгүй. Нэг тамхилчаад 0 ороод би цаашаага 3 давхрын 354 тоот өрөөрөө би явсан. Энэ бүгд миний утас, намайг харсан гэрчүүд, надтай уулзсан ус бүгд тогтоогчсон юм дээр. Зүгээр л уучлаарай юм дээр. Тэр саяны өмгүүлэгч ярьж байгаагаар бол одоо тэр нэг хүн байна да 13 секундын бичлэг байгаа гэд. Тэгээ яасан. Тэгээ дараа нь энэ нөгөө таар дууссан уу дууссан уу? Дуусаагүй нь л да. Асуух санаатай сууж байгаа. 13 секундын бичлэгийг өгсөн хүн одоо хаана байгаа юм бол тэр бичлэг ямар бичлэг юм бол? За. Тэр бол их ноцтой санагдсан надаа. 13 секундын бичлэг байгаа гэж Монголын төрийн дээд байгууллага, хууль тогтоох байгууллагын улсын хурлын гишүүд итгэлт авсан шүү дээ. Зүгээр ард иргэдэд болоё. Гэтэл намайг улсын хурлын гишүүнээс түтгэлцсэний дараа, буюу 4 хоногийн дараа 2 сарын 3-ны 13 цагт баха. Энэ цагдаагийн онц ноцтой хүнд гэмт хэрэгтэй тэмцэлцээхэн дарга Эрдэнэбүлэг дэд хуранда хэвлэлийн урал хийсэн. Тэр бичлэг танад байгаа юу? Тэгсэн. Бага танаа биш. Тавьж болох уу? Цаг орох уу? Болно. За. Оо за за за. За. Би танаас энийг асуусан. Энд нэг айгүй 19 оны тоглоом. Онцгой үг өөрийн өдөр ерөөсөн 13 секундын цахим мэдээ гэж асуудал яригдчих жоо. Тийм ээ таавах юм дичлээ. За энэ дээр энийг гээ гэж читгээд энэ мэдээллийг хуурамчаар зөхөж ар гэрийнхнаас нь хуурам эхэлж 15 сая төгрөгийг осныг 2019 оны 5 сарын 21-ний 28-ний өдөр тогтоож энэ мөрдөнчлэг ажил байгуулж байна. За сая ингэ гэж яригдаад байгаа этгээд дээрхээс гадна нийт 6 удаагийн үйлдэлээр 269,101 575 сая төгрөгийг бусдаас залж авсан энэ үйлдэлтэй холбогдуулан Сүхбаатар дүүргийн цагдаагийн хилцээс мөрдөнчлэг ажиллагаа явуулж дуусан хэргийг шүүх шижил саналтай прокурорын хяналтанд хөрвүүлсэн байгаа мэдээллийг тааханд хүргэж байна. За. За байж гараа. Энэ үчилгийг би бэлдсэн. За. Ямар асуулт тавих гэжсэн бэ гэхээр энэ юуруусо баг 2 хоногийн дараа хийсэн баг шүү. 4 хоногийн дараа. Цагдаагийнхан. 4 хоногийн дараа. Цагдаагийнхан ямар хурдан ингэж мэдээлэл хийсэн? Нэг. Хоёрдугаард таныг өмгүүлж хамгаалаад байсан тэр ням дөржи чинь удирдлагын цагдаа байгаа биз? Хөл зүйн ямны мэдээлэлд. Аа би энэ зөвхөн байгуултаа гэж утсан. Энэ яг эргэн миний хардлага. Юу зөвхөн байгуулалт гэж? Ямар хурдан цагдаагийнхан ингэж хэрэг дээр хөө энэ хамааралгүй шүү гэж хэлэх бохоор та хурдан юутай харьцуулаад байна? Өдөө би харин одоо танаас одоо яг асуулт асуух гэж байна л да. Энэ бол хардлага. За. Гүтгэж байгаа юм биш. А гэхдээ цагдаагийнхан ямар хурдан ийм мэдээлэл хэлсэн юм? Тэр нэг үс сэжигтэй байсан бохоо. За. Тэ. Энэ Эрдэнэбүлэг даргын нэг үг баг. 13 секундын бичлэг байхгүй.
хуурамч гэдэг нь 19 оны 5 сарын 28-нд тогтооцсон гэж байна шүү дээ. 19 оны 5 сарын 28. Гэтэл энэ 20 оны 2 сарын 3-ны өдөр юм бичлэг. Энэ 2 сарын 3-ны 3-наас өмнөх 4 хоногт 1 сарын 30-нд намайг их хурлаас төтгөл зүйлчсэн. Энэ хурд ердөөсөө байхгүй. Харин хаан байсан нодлын энэ шалгаа тогтооцсон байсан бол цагдаа гэхдээ ямар хурдан хэвлийн ба хурал хийсэн бэ? Хурдан биш шүү дээ. 4 хоног дараа. Бүгд дууссан шүү дээ. Намайг дуусаад энэ нөхдөд чинь санаа зоригтой хүрцэн. Намайг гişүүн биш болгосон, бүр ерхий төтгөлцүүлсэн. Тэрнээс 4 хоногийн дараа зүгээр л нөгөө хитрхи оройтсан байхгүй байна. Хэрвээ 1 сарын 30-наас өмнө ийм бичлэг байхгүй, энэ иргэн ганц зэрэг гэдгээр хүн чинь иргэнгээгээд байгаа ганц зэрэг гэж хүн одоо 461 торогдож байгаа гэсэн. 6 удаагийн залингийн үйлдэлээр 40 сая төгрөг иргэдээс яатсан. Тэгээ нөгөө нөхөр нь яасан бэхээр номтой 2-ийн 13 секундын бичлэг өгөөд апугийн батсан. Тэгээд 15 сая төгрөг нөгөөтг нь худалдаж аваа гэдэг өгсөн нөгөөтг нь байхгүй юм чи ойлгомжтой. Асуудал үүссэн. Тэгээд намайг залилчлаа гэдэг апугийнхэн гомдол гаргацсан тэр юм дээр. За тэгээд шалгаа үүсэн чинь тэрнээс нь гадна өшөө 6 удаагийн үйлдэлээр бүүн залилээ хийсэн нэг залингийн нөхөр. Хуучин цагдаад ажиллаж байсан гэдэг. Аав нь цагдаагийн хүн байсан гэдэг. Энэ уурчлаар хурд байхгүй. 5 сарын 28-нд 19 оны шүү. Тогтоотсон байсныхаа энд хилчээд яагаад намайг шогөлцсөний дараа энийг хийчих. Өмнө нь яагаад хийчих болоогүй. Би энд нэг зүйл хэлсэн ийм мэдээл өгсөнд нь баярлж байгаа. Гэхдээ энийг нямдарч хэлгээгүй байхгүй. Дараа нь бүх үр дүнд хүрсэн дараа хэлгэсэн байхгүй. Оройтсон байхгүй юм. Дэндүү оройтсон. Ийм л юм болсон шүү дээ. Дэндүү оройтсон. Тэр үедээ хийчихгүй яасан. Ерөнхий прокурор намайг барихаас өмнө нэг иймэрхүү юм яваад байна. Ийм харталт нийгэмд байгаад байна. Хүн болгоно номтой хэрэг гэж хардаад байна. 13 секундын бичлэг байгаа гэдгээр хүн ингээд сонир эвлэр ингээд удаа дараа гараад баахан сайтуудаар яваа, сошиалар яваад ингээд ахаа. Гэхдээ энийг нэг ядаж хэвлэл урд хийлэгдгүү махад алтан бичиг авчихгүй байсан юм байна. 1 сарын 30-нд намайг зүгээр л алж хайчаад тэгээд дараа нь ийм хэвлэл урд хийж байгаа байхгүй. Нэг осны 13 секундын бичлэг байхгүй энэ хуурамч байсан юм аа. Энийг нэг залингийн нөхөр үлдсэн ма гэж хэлсэнд би талрах чинь. Гэхдээ энэ дэндүү оройтсон байхгүй. Дэндүү оройтсон. Өнөөдөр нийгэмд намайг юу гэж харж байгаа юм? Нэг алуурчин л гэж харж байна шүү дээ. Тэгж л харж байгаа. Үнэн шүү дээ. Надад энэ ямар хамаа байна? Ямар ч хамаа байхгүй шүү дээ. Гэхдээ магадгүй энэ камерын хаар зогсож байгаа залуу муужаад унчвал та өөртөө буруу та болох юм. Тийм биз дээ. Би таны нэвтрүүлэгт ороод гарч яваад нэг үгчлээ гэж бодъё. Тэгвэл та буруудах юм уу? Намайг гараа хайцсныг та мэдэхгүй шүү дээ. Юу хийж явж, ямар санаа зоригтой хайчих мэдэхгүй шүү дээ. Би зүгээр дахиад нэг зүйлийг хэллээ. Нэг хумсын чиний сэжүүр байсан болвол өнөөдрийн Монголын төр намайг зүгээр л авичи хийцэн баг. Үнэхээр байхгүй болохоор чадахгүй бах. Тэрэнд л итэг. Гэхдээ одоо таны энийг нэмдэрч байна шүү дээ. Хууль зүйн сайд нэмдэрч бол бүгдийг нь мэдчихсэн. Бүгдийг нь мэдчихсэн. Огт юм ерөөсөө бүр гавж дуурайгүй шүү дээ. Үнэмшилтэй юм шиг байлгасаар байгаа л намайг алсан шүү дээ 1 сарын 30-нд. Тэгтээ энэ хэрэг шалгагдчих дуусаагүй байгаа. Тэг бидний яаж вэ? Надад ямар хамаатай. Гүг таны оролцсон одоо энэ одоо оролцсон ч гэжтэй одоо тань руу хандаж нийгмийн ойлгосон энэ одоо 13 секундын бичлэг тийм үү? За задлан шинжилгээний дүн. За тэгээд таныг их хурлын гишүүнээс төтгөлзүүлсэн. Энэ болгонд таныг энэ хэрэгт холбоотой юм байна гэдэг итгэл үнэмшлийг өгсөн байхгүй юу? А тэгвэл таныг холбоогүй юм бол өнөөдөр цагаатгсан доктор хизээ гарах уу? Намайг буруутгаагүй юм чинь цагаатгахгүй шүү дээ. Таныг ер нь хэвлэрэл буруутгаад байгаа шүү дээ. Таныг ер нь яг юугаар байцсан юм? Гэрчээр үү? Гэрчээр, гэрчээр, гэрчээр. Гуруудагийн гэрчийн мэдүүл. Гэрч гэдэг чинь уурчлаар гэрчтэй. Энийг та бүхэн бүгд л мэдэн шүү дээ. Сิจгтэн ялагчаар намайг өнөөдөр хүртэл татаагүй, татах үндэс байхгүй. Тэгтээ дөрөв шүүх шинжилгээний дүгнэлт гарсан. Цагдаагаар чинь тэнэг уусууд биш бас тогтоочтдаг юм байгаа үстэй. Батгүй агсан та хоёрт муудах шалтгаан байсан. Ямар баасныхын шалтгаан байдгийг. Гүнээрээ юу байдгийг. Би тэр харин чинь 15 оны хамтарсан засгийн газрыг байгуулцаад Баяр цогт Батгүй өнөөдөр ерөнхийлөгч бидэд байгуулцаад явж л байсан шин. Цөөнх байхад үзэлтэй. Цөөнхийн бүлгийн дэд дарга байсан. Би Алтууйг дарахтаа л үзэд тарддаг байсан шүү. Би Арц намын гишүүдтэй хэзээ мууддаг байсан. За энэ асуудлыг ингээд өрхье.
Одоо энэ дэр цэг тавьмаар байна. Яг үнэндээ нэр. Дэндүүл байна нэр. Тэгэл а би нэг зүйлийг бас нэг нөгөө одоо баримт баримт энэ дэр яг одоо жоохон гэгээлэг юм ярмаар байна шүү дээ. Яг нэр 3 удаа ярилцлага хийлээ хоёла. 3 удаа. Одоо яаж өөрчлөгдсөн байна? Иймэрхүү юм л ярих юм да. Тэгэл бас яг тэ юм. Янзрын юм байдаг. Би нэг ийм юм энэ таны фейсбુક дээр фейсбુક гэсэн тэр номтой хоёр нэмтэй ширгээд байгаа латинэр бичсэн хүмүүс хуурамч гэж ойлгоод байна. Яагаад тэр өшөө миний нэрийг ашигцсан хуурамч үзэндээ байдг учраас. Миний твиттер юм би өнөөдөр нэвтрүүлэгт орхосон өмнө таны фейсбүүкээс судаллаа. Тэгсэн юм гэж байгаа. Хөөхөдөө монголчууд мөн юм их хит туушир дагаж шүтэн бишрэнэ. Тэгээ дандаа тэр бүхэндээ алууж ялагдад дуусна гэж. Нийтэр нэг зүйлийг шүтэн бишрээд түүнээ өмөрч хөөцөглөж давхаад өөртөө эцэстээ хорлогдно. Тэгээд хуурддаг. Гурван анхааруулгын тэмдэг баг. Тэгээ ядуу тарчиг амьдралын ямарч батлахаагүй зовх. Ард түмний хэрсүүжүүлэх хэрэгтэй юм биш үү? Гэгэрүүлэх мэгэрүүлэх яах вэ? Хэрсүүл болох нь чухал юм даа. Миний таны бичсэн. Одоо мөн биз дээ. Бас хуурамч юм шиг. Мөн. Гэтэ энэ одоо хизээнийх юм. Нэг иймэрхүү байдлаар энэ хэвлэл мэдээлэл илдэв ус учраас ард иргэдээ хуурж тохрохчлээ шүү дээ. Мэдгүй хизээнийх нь би харсан. А биш саяхныг л шүү дээ. Хагас өдрийн 19 цаг 58 минутанд өнгөрсөн хагас өдөр. Нилийн дээр үех баг. А. Нилийн дээр үех. За. Та миний энийг тэгээ сонгоод аваад ирсэн юм байж. Тэгээ баярлалаа л гэж байгаа. Санал нийлчихэна л гэж байгаа. Гэтэ энэ хэрэгт холбогдлохгүй шүү дээ. Гүүг холбогдлоо. Би зүгээр яагаад вөхөр энд чинь усууд бас итгэж итгэж болохоор хөөрхөдөө монголчууд мөн юмд бас нэг хэд туушиж нэг хүнийг харлуулах эсвэл нэг хүнийг хэтэрхий цагаар шүтэн бишрээ дараа нь өөртөө алддаг хохирдаг штэ л гэсэн таны санаа штэ тий. Аль ч утгаар нь ойлгож байна. За. Сагтуу бичлэгээ үзэх үү? За яг тий 50-50 тоо тэгээд тэний ч одоо сануулгынд нэг маш том сорив биш шүү дээ. Ямар сайн дорж ирэхээс өмнө нэг үнэ гоож байгаа нэг юмар юу байх төрхүүлэхтэй байна. Тэр согтуу бичлэг таны бүрэн эрхийг төдгөлзүүлэхийн өмнө тавигдлаа. А тэр чин бас нөгөө дөрөвний эвлэн урал исэн нөгөө өмгүүлэгч нөхөр ба шүү дээ. Ингээл боосон моосон согсон гэдэг. Тэр чин ямар нөхдүүд анх ил болгод тавьсан би олон мэдсэн шүү дээ. Хин тавьсан? Апу компанид ажиллаж байсан одоо нэг маркетан PR-ын компанитай нөхдүүд анх тавьсан. Тэрийг цагдаа шалгаад тогтоочихсон. Цаг гуй хэлгүүдээ. Тавьсан. Тэгсэн. Энд апуутай холбоогүй хөө. Гүүгүү. Энд чинь юу вэ гэхээр сонио холбогддог. Нэг л нэг тийм тэр бичлэгийг бүр задлаал, тавиал, тэ. Номтой хоёр ерөөсөө нэг юм зодоон ч танхаа юм байна. Энэ ил захтал дээр нүртэл байгаа. Би танд өгчлөө шүү дээ энэ дэр байх. Ийм орчлыг тавьсан багхгүй. Тэнгүүт араас нь залгуулад иймэрхүү хэвлэлийн урал игээл ийм ил захтал явуулаад хүнийг бүр итгэлтэй авч байгаа шүү дэр чинь. Тэгтээ юу шүү дээ. Баарнд хүн барьж зодж байгаа чинь таны зүг биш шүү дээ. За биш. Би дэрийг юуруусо буруутай. Их хурлын гişүн хүн биш. Тэн. Тэрийг одоо өөрийгөө би зүвтэхгүй шүү дээ. Үзгүй яах вэ? Зашгүй ууш гiş. Иччихэж байна. Монголоор л иччихэж байна. Үнээр иччихэж байна. Тэр өвлөөс бол иччихэж байна. Ямар ч юм дэрийг. Арх тэгж их ууд юм уу? Гүүгүү. Архиндаа биш ээ наа чинь. Үний үг даахгүй тэгэл асуудал. Иччихэж байна уу? Харамсаж байна уу? Би өөрийнхөө үгийг би Twitter дээрээ бичлээ, ярьсандаа бас хэллээ. Харамсаж байна. Одоо ч бас хэлч. Ичгэн дээр ичүү нэрээ. Тэг мөнхийн сануулга тойлонд харах болгонд л муухай соривтал үлдлээ. Тэр яах вэ? Та одоо жоох хүүхдийг зодоол. Үгүй, жоох хүү. Хурц генералын хүү юм билээ шүү дээ. А тийм, тэгэнгүүт бас нэг нэттэй юм болоод байгаа. Намаг хохирчоор гэсэн. Би хохироогүй. Гэв мэдүүл өгч. Тэгэнгүүт л яах вэ? Нөгөө Хурц өтөрч хойлол одоо нэмдэрж гэдэг үнтэй асуудалтай шүү дээ. Яагаад гэдэг нь мэдчил واخ. Одоо нөгөө хүүхдийн шоглохгүй л ирсэн. Айгүй зовд. Тэнгүү сая тэр апугийн хүүхдүүд бүлгэлэл хүн зовцсон. Хэрэг үүсгэхгүй л явж шүү дээ. Ийм ялгууртаа хандаж болохгүй шүү дээ. Юу юм бэ? Адилхан бас л зодооны бичлэг задарсан. Шудрагал байл та. Хүний царай битэ харал та. Тийм биз дээ. Нэмдэрж аймаа шоглож байгаа шүү дээ. А нэг зүйлийг та анзаарахгүй байх шүү. За. Халтшгүй байдлын дэд торооны дарга цагдаагийнхан шалгасан ажлыг хамгаалах уу эсвэл хуульт ёс энэ парламентыг хамгаалах уу
Аймар том зарчмын ашиг сонирхлын зөрчил төр ирсэн багхгүй юу? Одоо энэ хурл өвтөр дүргэн ер нь дараа за одоо ч амжихгүй зү. Тэгээд хэд тоног уралдаа тарж байгаа биз. Ер нь хуульцсан сайд хүн халтшгүй байдлын дэд торооны даргаыг хашиж болохгүй юм байна. Ер нь аймар том ашиг сонирхлын зөрчил гарсан шүү. Яагаад вөхөр тэр буцаач юм уу цагдаа өөрөөсөө асуудал орохгүй гэсэн шүү. Тийм байгаа биз. Тэнгүүт яаж юм хэрэг за мэдээж нөгөө хурс тарахтай юу болсныг бол ойлгоцсон. Их төвчэн дараг орчих, мэрэгчлийн хэлтэнд дарах, нөгөө хэдтэй ингээл хаалт тавьчих. Нэг сүрчгнээл нэг амар олон асуудал хилцэж байгаа юм шиг амар их удаад исэн штэ. Хитэн цагч болоод л одоо нэг сүртэй юм хилцэж байгаа юм шиг. Гэхдээ тэр дөрөв үгэн буу халаа сууж лээс, шал өөр юм ярээ сууж исэн штэ. Тэгээ намаа нэг дуудсан. Чи энэ төтгөл зүүлэх нь өөрөө зөвшөөрч чи тийм байхгүй ээ. Бус аалгарсан. Тэгэл гарч ирээл хэвэл би ярээ. Тэгээ та өөрөө өргөдлөө өгөж төтгөлцөө үсттэй. Гүгүү. Өөрөө өргөдлөө гэж төтгөлцөөг өөрөө өргөдлөө чөлөөлөгдсөн байхгүй. Төтгөлцөх чөлөөлөх гэдэг чинь шал өөр. Хурсхийн надад шаардаад байсан юм ер зөрг байхгүй би гаргацсан шүү дээ. Асуудалгүй шүү дээ. Гэтэл одоо энэ дээр та гэхдээ нэг баатар болох гэдэг хэрэггүй шүү дээ. Өөрөө баатар болох. Үний юмыг үнээр нь байлгахыг л хүсэж байна. Би баатар болохгүй. За, одоо тэгэд яах гэдэг юм? Одоо юу? Одоо их хурлд нэр дэвшин. За. Дэвшин. Хаан дэвшин. Хаан дэвшин гэж та бодож байна. Дорнод. Яагаад? Тойрогтол очих. Гэвгүй яагаад яг дорнод. Бүрээдийн сумтай тойрог. Тэгээ миний өргөн бүрээд намаага бас ойлгодог, дэмждэг. Би 8 жил тэнд бас хоёр гүн сэтгэлээр ажиллалаа. Та аймгийн аймагуудаар яваад их хурлын гишүүд нь засаг дарганд хэрэг ажиллаж байгааг бас зинзүүргүй сурчлаг хийгээ дорнод очоор хүндлэнгийн хүмүүсийг сонсоор харааж өрөөсөн үзэн ятсан хүн л сонсохгүй бах. Би өөрийгөө магтаж байгаа юм биш. Илдэв би тэр ямар ч асуудал би холбогддог. Томилгоонд нь ч би ордог. Хийх үүрэгтэй ажиллаа хийгээл явдаг. Тэнд миний хийсэн бүтээсэн ажил байх. За тэгэхэд дорноддоо нэр дэвшэх гэдэг юм уу? Тэгээ би очоод нэр дэвшэхэд одоо юу гэдэг нь сонгуульг одоо нэг тийм сонгуульч хүний жинхэнэ хүний нөгөө итгэл үнэмшил иргэдийн одоо үндсэн хуулиар олгосон эрхийнхаа хүрээнд сонгодог ажил шүү дээ. Үндсэн хууль заагаад өгсөн. Монгол улсын иргэн өөрөө эсвэл төлөөлөлөөрөө дамжуулж төр үлдэртнэ. Би тэр эрхийг дордчууд маань дахиад надад 3 дахь удаагаа олгоно гэдэгт бол огт эргэлзэхгүй байна. Мэдээж яах вэ бас нэг сөрөг хүчний иргэд байлгүй л яах вэ устд болсон хой. Гэхдээ би өнгөрсөн 8 жилийн хугацаанд Их хурлын гишүүн нь хэн байхаас үл хамааран. Аймгийн засаг дарга, сумын засаг дарга, багийн засаг дарга хэн байхаас үл хамааран. Хөгжлийн жанжин шухмыг би 7400 айл өрх эрдэмтэн судлаачтай хамтраад бүгд нь хийцэн. За нэр дэвшгэж байгаа улсын хурлд нэр дэвшгэж байгаа хүн одоохоо өөрийнхөө юуг ярихгүй шүү дээ. Гөөгөө мэдчихэ. 12 онд анх намайг сонгож жоохот 21 аймагаас нийгмийн эдийн засгийн үзүүлэлтээр манай Дорнод аймаг 17 жагсаж байсан. Сүүлийн 3-4 жил дандаа тэргүүлж байгаа. Устдаа тэргүүлж исэн. Ерөнхийлөгчийн одоо шагнал хүртэл авсан. Сүхбаатарын одон бодгоо шагнал ус. Тэнд ажилгүй л ядуур буурч. Таны ачаар бүх юм хийсэн. Гэхдээ миний оролцоотойгоор Дорнодынхаа бүх иргэдтэй оролцоод. Дээрээс нь би англи юуны нэг англи, нэг Японы, нэг Оросын эрдэмтдтэй хамтраад 6-5 сар гарна бид нар 20,000 иргэд 7,400 айл өрх дорнтой. За тэгээд аль тойрог нэр дэвшгэж байгаагаа хэлчихв. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр дорнтой бол нэгэнт эхлүүлсэн ажил тэр надтай надгүй үргэлжлээд явна. Би дорнтод нэр дэвсэн бай, дэвшээгүй бай, гарсан бай, гараагүй бай. Би нэг 3 ажлыг болоод тэнд үргэлжлүүлэл явчих. Оноо уулзсан төсөл байна. Зээлгүй болох маш том хөтөлбөр байгаа тэнд. За за одоо энэ мөрийн хөтөлбөр ярихгүй. За тэгээд аль тойрогт нэр дэвшгэж байгаа вэ? Тэгэхээр би амрыг бодож дорнтод явахгүй. Харин Монголын төрд хэрэггүй гэж үзэж байгаа Нямдорж митиг би зайлуулах гэж хаан уул дүрхт нэр дэвшнэ. Тэрийг би шийдчихсэн. Нямдорж гоон тойрог дээр үү? Тий, өөрийнх нь тойрог дээр би очиод өрсөлдөн. Цэндийн Нямдорж гэж хүнтэй, хуульцсан дотоод тэргийн сайд Нямдорчтой би газар дээр нь очиж өрсөлд. Та яагаад Нямдоржийг ингэж зуугаад байгаа юм? Зуусан та биш. Энэ хүн Монголын төрд хэрэггүй гэж бодож байгаа үднэс. Ийм хөгийн ажил хийж байгаа үднэс. Улс төрийн цагдааг би болгож штт. Яг үүндээ. Улс төрийн хуулийн байгууллагыг би болгож штт. Энэ хүн Энэ хүнд одоо зүгээр өөрөө тэтгэвртэй гарахгүй юм шиг байна. Дахиад үзнэ гэдээ явчих. Дахиад ойрготой хаавал дүрэг тоорох шүү дээ. Хаавал дүрэг. Тэгээд дээрэс нь хоёр дахь үндслэх үхэр хаавал дүрэг. Дүний нүгэл яри. Эдийн засгийн чадамжтай.
сэхэлдэг усуудын төвлөрөл. Тийм биз? 60 орчим хувь нь дандаа орон сууцсан. Орон сууцсныхан бараг доод үн нь 90 сая төгрөгийн үнэтэй. Дунджаар бараг 167 сая төгрөг. Тэр хэмжээний үйл хөдлөл хөрөнгө эдийн засгийн чадамж байна гэдэг мэдлэг босрал баг. Сэхэлдэг усууд. За нэмд орж байгаа хаан улс өрсөлдөхгүй юм шиг байлээ шүү. Өрсөлднөө. Өөрөөр өрсөлдөлтөө зургт үзэн сууж байгаа шүү дээ. Тийм үнэмшилтэй санагдахгүй байгаа байхгүй надад. Та нямд орж байгааг ингээд байгаа юм. Өөрөөс нь асуулт. Одоо цензургуугаар чинь битэр хоёлоо 3-3 орсон. Одоо дөрөвдгийн дуудаад оруулалт. Нямд орж байгаа. Битэрийг эсвэл хамт оруулалт болно шүү дээ. За за. Над ярих юм зөндөө би зүгээр настай хүн бас нутаг усын бодоод бас ярихгүй юм. Үнэхээр би залгиад яг ярих гэж бодсон ч хөгийн хөгийн юмнуудын тэр хаалттай уралдааны дард юу болов яав ийв ямар муухай хор найруулга хийв олон жил хийж штэ энэ нөхдөд яг ингээд цагаат болохоор бас юу татаад байна хүн чанар татаад за би таатай хүний нос бодоод байна хүүхд нь ядж хахад анх хоёр битэр бас гайгүй надруу бас нүгүй уцаар ярддаг зүгээр гих мчлэн олон зүйл намайг их хойшоо татчих миний намайг юу ярьж магадгүй гэдэг одоо үзээ сууж байгаа юм төгшөө сууж байгаа. Нэрэ шүү. Сайн юм да. Таны өмөрөд л байсан юм да. Үгүй дээ. За за. Тэгээ үрд үн юм уу? Үрд үн өнөөдөр энэ сууж. Нэвтрүүлгийн цаг хэтрээд алга боллоо. Манай ус гадаад бас ажиллах хүч авдаг. За. За нэг засгийн газраас суталдаг. Тэ. Таныг сайд байхад Мак компанид ажиллах хүчийг оруулж ирсэн. Тэ. А ажиллах хүчний одоо нөгөө татвар одоо төлбөрөөс чөлөөлсөн байна л да. Уншаад тэх үү та мэдж байгаа юу? Мэднээр 2016 онд 1350 хүн орж ирсэн мак дээр. Хятад ажилч тийм үү? 2017 онд 1600 хүн. 2018 онд 1532 хүн. 2019 онд 786 хүн орж иржээ. За энэ хүмүүсээс нөхөн төлбөр авдаг тийм үү? Хөлбөрийн үсний доод хэмжээг 2 дахин нэмэгдүүлсэн авдаг. За тийм. Тэгвэл Монгол улсын засгийн газраас одоо энэ байна л та. За, энэ 19 оны 6 сарын 25-ны өдөр Монгол улсын засгийн газраас хүрэл сүрсэн. 19 оны 6 сарын 5-ны өдөр гадаадаас ажиллах хүч мэрэгчлээ авах ажлын байрны төлбөрөөс чөлөөлөх тухай. За. Макийг чөлөөлж байгаа юм тийм. 19 оны хэдэн гинэ? 19 оны 6 сарын 5-ны өдөр 786 гадаадын ажил хүчээс чөлөөлжээ. Монгол улсын сайд хүрэл сүвчийн зэрэг байна. Ингээл он оноороо ингээл танайхыг чөлөөлөд яваа. Бараг 10 жил баг шүү дээ надад чи. 16 он. За, мак. Дахиад 1350. За, ийм байна. Гэтэл мөнгөнд дүнгийн бодож үзлээ. Ийм дүн гарч ийн л да. За, 30 тэрбум. Тий. За. Энгээс чөлөөлөгдсөн байна. Та сайдаар ажиллаж байх үед энд бас орсон байна л да. Ашиг сонирхлын зөрчил биш үү? За. Би хариулах уу? Та хариул. Гурван хариулт өг. Нэгт энэ хуулиараа зохицуулагдсан хөрөнгө оруулалтын гэрээгч баг. Энд дэр чинь засгийн газрын үүрэг. Та сайдаар нь ажиллаж засгийн газартаа энэ орохоор ашиг сонирхлын зөрчил биш. Энийг та надаас анхудаа асууж байгаа юм биш. Намайг хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайд байхад ордны сэтгүүлчд надаас асуусан. Та энэ компани одоо эзэдүүдийнх нь нэг гэтэл та өөрөө сайдвж өөрөө энэ засгийн газраар ингэлээ. Компани чөлөөлөлөө. Би юу гэж хариулсныг та мэдэхгүй. Мэдэхгүй. Би Монголын төлөө хийж бүтээж байгаа бүх аж ахуй нэгжүүдийг хуулийн дагуу дэмжнэ. Үүнд нь мак орно гэж хариулсан. Дагаад би тэгээ хариулчих. Мак орох ёсгүй шүү дээ. Яагаад? Сонирхлын зөрчилтөө үсттэй. Та сайдаар ажиллаж байна. Гэхдээ тэгэд яах вэ? Таны хуулийн дагуу хөдөлмөр нэг юм. Аа би чинь компани ороод ирж байна. Хөдөлмөрийн асуудал хариуцсан сайд нь энийг чинь шийднэ гэж хуультай юм яах вэ? Та ашиг сонирхлын зөрчил та бол тийм ямарч мэдлэг боловсралгүй хүн бас биш шүү дээ. Та энэ болохгүй ээ. Мак манай одоо аавын компани байна гэж хасчих боломж байгаагүй юу? Гэхдээ Монгол чинь тэр үйлдвэр хэрэгтэй юм уу хэрэггүй юм уу? Хөгжил хэрэгтэй юм уу? Монгол хэрэгтэй. Гэхдээ ашиг сонирхлын зөрчил гэдэг чинь энийг л хэлдэг. Тэгэл энэ нэг нь одоо өгөөл шалгал та одоо болно шүү дээ. Одоо чинь намаг чинь нам нэр дэвшгээс бүр дэвшүүлэхгүй бүх юм хийж байгаа шүү дээ. Шалгал үзгэлтэй. Гүгү. Би таныг шалгалтаар хариулсан. Би бол Монголд төв хийсэн хууль ёсны миний шийдвэр. Хөрсөх ерөнхийсэд бас уучлаарай харчлах уу? Болно болно. За. Энэ бай. Яг үүндээ энэ хүн бас надад улс төрийн хувьд бас дургуй шүү дээ. Та мэдэн шүү дээ. Хөрсөх. Маш тийм маш зөрчилтөө байгаа шүү. Гэхдээ энэ хүн хэдий тэмч хувийн одоо төрөнтө бүр үс сонцон гэж хэлчихлээ. Би тэр хувьд бол янз бүрийн одоо үзэл бодлын зөрчлөд байдаг.
нийлгч үе байдаг. Гэхдээ хэдий тимч Монголоо бодож, Монголд хэрэгтэйг нь бодож, нэг ажлын байр энэний ядуурлыг бууруулах гэж, эдийн засгаа тэлэх гэж, төсвийн орлогоо нэмэгдүүлэх гэж энийг шийдсэн л байж шээ. Үгүй би шийдсэнд нь дургуулсан байгаа юм биш. Таныг сайдаар ажиллаж байх үед та ядаж компаниа суглаад авах ёстой л байсан байхгүй даа. Бүх юм хуулаараа. Гэхдээ энэ чинь тэгэл ашигласан. За дээрэс нь шүү дээ. Наад үйл 40 болвол одоо нэг картон татна гэж ярьд. Зогсцсон. Хэдэн жил болж байна? Шорон дарагдаад. Наад усууд чинь орж ирээд ажилтсан юм байхгүй. Байхгүй гүйтсдэглээрээ. Нэгт би 3 юм хэлэхс. Нэгт бүх юм хуулиарсан даа. Хоёрт хууль ёсны хэдэж энэ үйлдвэр янз бүрийн улс төрийн шалтгаанаар болоод зогсчихсон. Гадны хөрөнгө оруулч байхгүй, гадны зээлч байхгүй. Тэгээд зогсчихсон. Эрсдэлтэй гэж үзэж байна. Эдийн засгийн хувьд биш, улс төрийн хувьд эрсдэлтэй гэж үзэж байна. Зогсчихсон. Наад энэ хинч ямарч нөхдүүд орж ирээгүй. Зөвхөн хятадууч биш наадахч. Энэ нарийн техник технологитой энэ үйлдвэрийг Монголын ямарч компани энийг гүйцэтгэж чадахгүй. Чаддгуудын мэдээж бид нар самп контрактор гүйцэтгүүлдэг. За яах вэ? Би танаа компаниг муу компани гэж хэлсэнгүү. Зүгээр л таныг сайдаар ажиллаж байх үед энийг болчихгүй яасан юм бэ? За нэвтрүүлгийн цаг дууссан. Одоо энэ COVID-19 гээд эдийн засгийн нэрийг үнэхээр ямар дууслаа шүү дээ. Эдийн засгийн хөгжлийн суур сайтай Герман энэ хямралыг 2 жилээр харж байна. Гэтэл манай эдийн засагч ямар вэ? Хэврэг. Тэ? Эдийн засаг доктортой суур сайтай биш шүү дээ. Герман улс 2 жил гэж өчигдөр дүгнэлт гаргаж яхад биднийх бол 4-5 жил үргэлжлэн дор хаяж. Нөгөө адлагдаад байдаг хоёул ярианыхэнд яс 30 гэр бүл гээд. Уучлаарай. Энэ 30 тэгээд хөдөлмөрлөдөг 40 олон компаниуд байна. Аа хөдөлмөрийн өдөртөө 1.1 сая иргэн байна. Эдний ирэх ашгийг би хамгаалах гэж энэ төсөв жил болгон 10 их найдыг төлдөг энэ нөхдүүд ирэх ашгийг хамгаалах гэж би их хурд дэвшгэн бас нэг шалтгаан. Анханасаач би их хурд анх дэвшгэд тэр миний зорилго л байсан. Би ихний удаа цензуургаар орж явахдаа энийг хэлжсэн баг. За. Ийм үед. Нэгдүгээрт энэ 30 гэж адлагдаад байгаа. Энэ нэгэн компаниуд ч л энэ хүндийг авч гарнаа. Уучлаарай. Юу үнэн тэр үнэн? Үнэн шүү. А үнэхээр хууль зөрчсөн, хулгай хийсэн, үндслэхгүйгээр хөрөвчсөн компани байдг юм болоо тэр хуулиар ёо. Энэ компаниуд л энэ хүндийг авч гарна. За ойлголоо. Та бид хоёрын нэвтрүүлгийн цаг бүр 30-40 минут болчихлоо. Засгийн газар аваа гарчих гэж бодоод байгаа юм. Үгүй шүү дээ. Би засгийн газар аваа. Энэ компаниуд бол энэ 1.1 сая хөдөлмөрчд байхгүй бол 1000 сая ухаантай засгийн газар байгаад юу хийж чадах, юу хийж чадахгүй шүү дээ. Суурын нэм юм чинь. За тэр үүднээсээ ийм хүнд нөхцөл туулгач одоо монголчууд зинхүү ухаарч. За нэвтрүүлгээ дуусгая. Юу гэхээр нэг зүйл хэлээ. Эдийн засгийн сууртаа эрс чадамжтай ийм л улсуудыг иргэн сонгогчд мэд дэмжээрэй л гэдэг би хэлээ. Өөр арга байхгүй. За за би таны төвшгөр бүр шийдсэн байна. Шийдсэн. Энд дээр үйлцээх байхгүй. А тэгээд вэ шүү дээ. Яагаад би даана гэвэл энэ намуудын талцал би гинэ татан унгаадаг. Энэ нам нь илүү очко авчих юм гэж гарах гэж байгаа шийдвэрт нь гай болдог. Эндээс бас залхаж шүү дээ. Би дагчд харин тэнцвэржүүлэх хөө харин нэг үний юм юу гэхээр би дагч нэг олоолаа гараад засаг төр байгуулад би дагч юу гэж сайд болно гэж дэр бол байхгүй. Тийм юм байхгүй шүү дээ. Ер нь би нэг зүйлийг бас хэл. Монгол ардын одоо нам, ардсан нам, Монгол гэрийн хоёр тулгуур байгаа нь адил энэ хоёр нам л байна. Аа миний бид даалж байгаа үндэслэл юу гэхээр тэнцвэржүүлэх. Ядаж одоо ингээ хараад тахаар нэг хэдхэн л би дагчд гарахаар харагдаж байгаа зүгээр миний зүгээр таамгаар. А бие үнлээд эн тэнд очиод нэг конопц зараад байх биш. Энэ хоёрын нэг тэмцэл хэрүүлэх нь зүвийг нь тасалдаг. Зүв талд нь ихтгэл өмчлөөр конопо дарддаг. Ийм хүмүүс гараасаа гэж бодож. Нам ам би дааж гарангуутаа нам ам руу гуулгаж ороод бие үнлээд байх шаардлагагүй шүү дээ. Тэ? За за. За танд баярлалаа. Урилга хүлээн авч ирж ярилцсанд 3 дахь удаага цэнцэргүй ирсэнд баярлалаа. За баярлалаа. За ингээд манай нэвтрүүлэг үүгээр төгсөж байгаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт иргэн номтой баяр 30 гэр бүлийн төлөөлөл номтой баяр алцлаа. Танд баярлалаа. За ингээд нэвтрүүлэг үүгээр төгсөж байна. Ирэх даваа гарагийн 21 цагт иргэ уулзлаа. Баярлалаа. Хүмүүс өрөөлийн нутаг тагсаж яргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох.
болох ёстой. Их орондоо та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуудал юм бэ? Бүрийн далбаа хүний газар хийж жахыг хараад дил өөр нулимс гардаг. Их орны хөдлөө хийж байгаа за өвчүү хүн бас нэг хэсэг юм болов уу гэж өдөө би боддоо шүү дээ. Өлцөө хүн грам алтан тий. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй технэр хэмжигдэхгүй. Бурхан бүд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж үгэд. Адс тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хичлээ. Улам муу болох юм бэл. Хинэ ч таних санжийн баярлага байхгүй. 2 жил болоод ажиллах хэрэг гэж байгаа хүн техин өрсөлдөв. Сонгол монголч байхгүй болсон. Цэртэн ордгоо юм. Хэд өв? Наадах чинь өсрэл 500 үздэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилахчтай явах газаргүй болсон. Энэ авилахтай цэвсэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа юм. Гэхдээ тэд нар хизээч бизнес, хувийн бизнес ажиг хийж байгаагүй юм.